Happy Veritas гэдэг үг маань их шинэлэг үг л дээ. Happy гэдгийг бол Монголын ард түмэн мэднэ. Аз жаргалтай сайхан гэд Happy гэдэг нэртэй олон байгууллагад байдаг. Veritas гэдэг нь бол их ховор нэрэлтэй, их нэг сонсогдоод байдаг. Тэгээ энэ Veritas гэдэг үгний утга учирыг нь их бодох хэрэгтэй. Би яагаад энэ Veritas гэдэг үгийг сонгосон бэ гэхээр зэрэг би Harvard их сургууль сурж байхад Harvard их сургуулийн логон дээр Veritas гэдэг нэг үг байгаад ирсэн. Энэ ямар учиртай үг юм бэ гэдгийг судлаад үзсэн чинь ер нь бол үнэн гэсэн үгнээс гаралтай. Үнний бурхан гэсэн утгатай юм байна. Тэгэхээр зэрэг одоо Грекийн одоо эртний домгууд дотор бол янз янзын одоо бурхтууд байдаг шүү дээ. Тэднүүсийн дотор Veritas гэдэг бол үнний бурхан. Тэгэхээр зэрэг би тэр үед бол нэг Монголд очих юм бол энэ нэг лаборатори байгуулад их нарийн шинжилгээнүүдийг хийн гэсэн ийм бодол байсан. Тийм учраас тэр гарч байгаа шинжилгээнүүд бол үнэн байх ёстой. Үнийн юм одоо хүнд үннийг өгж явах ёстой гэдэг утгаараа шинжилгээнүүд маань байнга үнэн гарч байгаасай, алдаа мадаггүй байгаасай гэдэг утгаараа энэ Veritas гэж үг надад их таалагдлаа. Ямар ч одоо компанид бол эрхэм зорилго гэж байдаг, алсын хараа гэж байдаг, тийм ээ. Тэгээд тэр бүхнийг боловсруулаад эхэлж байгаа. Тэгээд тэн дээр бол 3C шин одоо асуудал гарч ирж байгаа. Тэгээд тэрний яг л жоохон уран сайхны халилттай цэгээр гэсэн, чэгээр гэсэн, ишээр гэсэн юм одоо 9 мөртэй мөрөн дотор л би энэ компани эрхэм зорилгыг юу яах багтаах ёстой байна гэж бодоод тэгээд тэр одоо юуг одоо манай өглөө болгон уншаад байгаа нэг ураа байгаа штэ тийм ээ тэрийг бичиж боловсруулж албажуулж дотоод жирэмд оруулж ийсэн. Цэвэрхэн болсон систем хэлээ цэвэр ёслолтой шин сэтгэлээ шилдэг төлөвлөө шинжлэх менежменттэй шанс сахилгатай чадвартай ажилтнуудыг чанартай үйлчлэгээр иргэдэд хүргэнэ. Аавны өнөөдрийн ажилтан амьдрал төсөө. Тэгээ 3C шин болохоор яг ямар орчинд ажиллах юм? Тэнд ямар хүн байх юм? Бид юуг эрхэмлэх юм? Дахиад дээрэс нь ямар одоо юмны шин техникийг, ямар шин технологиг нэвтрүүлэх юм? Тэгээ дэлхийд дахинаараа одоо хандлага болсон нэг зүйл байгаа шүү дээ. Тийм тасралтгүй сайжруулалт гэдэг. Яг Японд бол Kaizen гэдэг ингээд нэрлэдэг байгаа шүү дээ, тийм ээ. Тэгээ тэрийг яаж энэ компанид хэрэгжүүлэх юм гэсэн ийм л одоо маш товчхон, маш тодорхой энийг ийм 9 зүйлийг л зорилт тулгаад тэрийг өглөө болгон уншаад байдаг. Тэр нь болохоор өглөө хүн ажилдаа орохдоо энэний зүйлээ уншиж би юуны төлөө энэ компанид ажиллаж байгаа вэ лээ? Бид юуг эрхэмлдэг вэ лээ? Юу бидэнд чухал вэ гэдгийг санаж явах хэрэгтэй шүү дээ. Тэгээ юмаа толгойдоо хийгээд өглөө нь сандсан хүн чинь өдөржингөө тэрийг дагаад мөрдөд явах нь бол ойлгомжтой асуудал. Нэг өгж байгаа шинжилгээдээ сахар үзэж байгаа та уух төснөө эзэмхийг бас. За анх манайх
2006 онд манайх гэдэг Америк нэгдсэн улсад гэр бүлээрээ амьдарч нөхөр маань Харвард их сургуульд ажиллаж байх үед анх энэ компанийг үүсгэн байгуулах тухай санаа төрсөн юм. Тэгээд гадаад оронд олон жил одоо ажиллаж сурч амьдралаа. Одоо эх орондоо буцъя гэж ярилцаад за Монголд очиод юу хийх вэ гэдэг яриа одоо асуудал болсон. За тэгээ хүнд мэдээж эх орон чухал, эцэг эхтэйгээ элэг бүтэн байх чухал, гэр бүлтэйгээ аз жаргалтай амьдрах маш чухал. Энэ бүгдийг цогцлоохын тулд хүн болгон эрүүл их байж, эрүүл мэндэд анхаарах бол чухал юм байна гэдгийг хүний нутагт олон жил сурч, ажиллаж амьдарч байх хугацаанд ойлгож авсан да. Тэгээд амарснаа маань Токиогийн их сургуульд 8 жил, Харвардын их сургуульд 2 жил онцлогоор шинжилгээ хийж, туршилт байнга хийж, хурааж хоригдлуулсан туршлага дээр үндэслээд тухайн үед монголчуудад нүүрлж байсан элэгний хүчлэлийн амгаах зорилгоор зориг шуулуудан ажиллахаар шийдэж Монголд ирж компани байгуулж байлаа. Миний би 2008 оны 9 сард хамгийн анх амар санаа захиралтай бол таарлцсан. Амар санаа захирал бол тэгэхэд одоо Yokozuna Net гэх компанид ажилладаг байхад бол орж гараад явдаг байсан. Тэгээд нэг өдөр бол надад кофе шопт ингээд уулзах санал тавьсан л та. Тэгээ уулзаад бол ингээ манай компаниг орж ажиллаач. Манай компани эрүүл мэндийн байгууллага шинээр нэгдэж байгаамаа. Ингээ ажиллах уу гэдгсэн. Анх бол яг энэ ажлын саналыг авах бол яг сонирхолтой байсан л та. Өмнө нь бол зараар л ингээ ажлын санал бүгэлжсэн нөхөөс тийм яг кофе шопт уулзаад ингээд ажлын санал авах бол маш сонирхолтой байсан, маш гоё санагдсан. Тэгээд энэ компанид ороод ажиллаж эхэлсэн. Хамгийн анх бол ажиллаж эхлэхдээ бол нээлтэнд бэлтгээл тийм ээ одоо аппарат тоног төхөөрөмжүүдэд тохируулах, шинжилгээнүүдийнхаа калибровк тохиргоонуудыг хийх гэдэг ийм ажлуудыг хийжсэн. Би анх 2008 оны 5 сард намайг амраа захирал нэг найзаараа дуудуулаад би тэгэхэд Солонгосоос ирчээд удааг байсан. Тэгээд лаборантаар авч ажилласан. Амраа захирал бид хоёр анх хаанаас лабораторийн тоног төхөөрөмж олж ирэх үү, хайчих уу гэд одоо энэ 3 дахь эмнэлгийн яг харалдаа урд цэцүүх гэдэг лабораторийн тоног төхөөрөмж зардаг компани байдгийн. Тэндээс л бид хоёр өстой жинхэнэ тэгээд шилэн аяга хуруу шилгээл өстой 1-2-оор нь түүгээд тэгэл энэ лабораторийг босгож ялаа да. Лабораторийн тоног төхөөрөмж юм дээр би л одоо ийм хэрэгтэй, одоо ийм центрифуг хэрэгтэй, ийм автоклав хэрэгтэй гэл бүх юмыг л тэгэл хоёулаа хамт яваал хөтөлцөж яваал лабораторийг босгож байсан. 2009 оны 1 сарын 9-нд амарснаа энэ лаборатори нэг гээд туусаа ажиллах бэлтгэл ажиллагаа нэг ер нь яг 8 онд ер нь компани саасан дээр байгуулад ингэсэн төсөл мөслөө бичээд тэгээд яг ёслоо бол бүх бэлтгэл ажил дуусаад 1 сарын 9-нд нээнгээд тэгэхээр бэлтгэл ажил гэдэг хүрээнд бол бид бас тэр Японы Sepsis компани 2 одоо чухал төхөөрөмжийг оруулж суйрлуулсан. Тэрний үхээ зэрэг биохимийн шинжилгээ, гематологийн шинжилгээгээд одоо юуны цусны дэлгэмгүй шинжилгээг одоо иргэдийн сайн мэддэг шүү дээ, тийм ээ. Энэ 2 шинжилгээ бол яг шинжилгээний төхөөрөмжийг оруулж ирсэн. Тэгээ тэрний бэлтгэл ажил хийгдсэн. Тэрний дээрээс бол дахиад элэгний ВЦ вирусыг тоолно гэсэн ийм одоо асуудал яригджсэн. Тэрийгт би бол сураг төдийл байсан л да. Тэгээ ямар ч байсан миний нааш орсон шалтгаан болохоор зэрэг тэр ёслолын үйл ажиллагааг их зохион байгуулалттай их одоо хариуцлагатай гүйцэтгэх ёстой гэсэн тийм бэлэг байр сууриас дотроо бодож ирсэн. Тэгээ 1 сар гаргаад бас нэг 3-4-ний үеэс эхлээд бэлтгэл ажилтай танилцаад жоохон хүч өгье гэхэд манай Yokozuna ч бас их маш олон инженертэй их тийм хүчтэй багаар ажиллаж ирсэн. Тэгээ би тэр багийнхаа хамт олныг дагуулж ирээд гадна дотны цасын арилгаа, дээвэр туургыг янзлаад, анонс одоо юу гэдэг шаардтай бүх юмыг цэвэрлээ, дотн гадна бүх цэвэрлэгээ хийгээд ингээд бэлдээд ингээ ажил нээлттэй ажиллагаа бол их сайхан болсон.
За тэгээ нээлтийн хийсний дараагаар одоо ажил ямар дуусч байгаа шиг эхэлж байгаа юм чинь. Тэгээ цаашдын үйл ажиллагааг ингээд хараад нэг 2 хонсолдоо нээлтээ хийчээд зочтой явуулчаад араас нь гараад явуултай штэ тийм ээ. Тэгээ 2 хонсон байдал бол яг маань амарснаас чинь бол маш их төлөвлөгөөтэй өөрийн гэсэн эмчнийхээ айгүй тийм эрмэлзэлтэй олон хүнийг үзэн эмчилнэ одоо тий олон хүнийг эрүүлжүүлнэ гэсэн тийм өөрийн бодол хүсэл байж идэг. За дээрээс нь компани удирдна гэдэг чинь ямар одоо ажил байдаг вэ дээ. Тэгээ би бас яг орхиод явчих зүрхлээгүй. Тэгээд одоо бичиг цаасныхын юмтай ингээд оролдоод дотоод журмын боловсруулах, анхных нь ажилтныг илсүүлэх, тэр хүнтэй хөдөлмөрийн гэрээ хийх, цалин хөгжлийн тохирох гэдэг өчнөө асуудал байгаа штэ. Ингээд тийм юм хийсээр бас нэг тодорхой хугацаа өнгөрсөлдөө. Тэгээ манай компаниас бас намайг одоо та хизээрх ингээд дуудаал. Тэгээд одоо энд 3 сар болсон. 3 сарын дараагаар за ажлынхаа гүнлэнгээ ороод ирэхэд чинь тэр яг хаяад явчихвал энэ одоо энэ хүн бол хүч алдах юм байна гэсэн бодол надад төрөөд тэгээд хуучин ажиллаж исэн компани маань сүүл дээр зогссон компани байсан. За би ерөөсөн очих боломжгүй байна гэдгийг хэлээд тэгэл энд тэр чигээр үлдсэн. Хамгийн анх нэгдэхдээ л аялганы БЦ вирусыг тоолох шинжилгээг нэвтрүүлсэн 2008 онд тийм ээ. За 2009 онд бол хеликобактери үлээлтийн шинжилгээ буюу хамгийн нарийн аргын шинжилгээг бол нэвтрүүлсэн байгаа. 2010 онд илэгний хатуур тодорхойлох шинжилгээг нэвтрүүлсэн. Дандаа энэ Монголд анх удаа тийм ээ. За тэгээд дараа нь бол 2011 онд папилломавирус тоолох шинжилгээ, дельта вирус тоолох шинжилгээ, 2013-14 онд бол одоо дуудлагын лабораторийн шинжилгээ, 2015 онд болохоор илэгний Б вирусыг устгадаг эми эмчилгээ. За 2016 онд бол одоо нано биохимийн шинжилгээ буюу одоо 12 минутанд гардаг те биохимийн шинжилгээ. 2017 онд бол одоо зүрхний нарийн үйл ажиллагааны шинжилгээнүүд. За 2018 онд бол одоо энэ жил ходоодны хатангарчлалын шинжилгээ гэдэг ингэ нэвтрүүлээ явж байгаа. Ер нь бол жил болгон одоо эрүүл мэндийн салбарт цоошин Монголд хийгдэж байгаагүй тийм шинжилгээнүүд нэвтрүүлэхийг бол зорж ажилладаг. За мөн шинэ технологи оруулж ирэхэд одоо эхоны аппарат оруулж ирлээ гэж бодоход бол хамгийн сүүлийн үеийн үзүүлэлттэй аппаратыг л оруулж ирэхийг зорддог ер нь бол хамгийн нарийн үзүүлэлттэй тийм ээ. Тийм аппаратыг бол оруулж ирдэг байгаа. Эрүүл Монгол хүний төлөө хамтдаа. За миний хувьд 1996 онд Оточ Маранби их сургуулийг төгссөн. Тэгээд дараа нь бол 1 жил гандан тэгшлэн хийдийн харьяа Оточ Мам Дацсан гэдэг газар бол Оточ зурхаачаар ажиллаж байлаа. Тэгээд ер нь бол цаашид нарийн мэрэгжлийг бол эзэмших шаардлагатай гэж бодож байсан. Тэгээд аавтайгаа зөвлөд одоо би юугаар нарийсах вэ? Тийм ээ? Цаашдаа хаашаа явж яаж нарийсах вэ гэдэг талаар аав хөө хоёрын хооронд бас яриа болж өнгөрсөн. Тэр үед бол аав маань чи илэгний чиглэлээр сурах хэрэгтэй. Яагаад илэг гэж байгаа вэ гэхээр өнөөдөр Монгол улсад илэгний өвчлөл асар их нэмэгдэж байна. Маш олон хүмүүс илэгний өвчнөөр нас барж байна. Тийм учраас энэ чиглэлээр бол ажиллахад бол чамд нэгдүгээр ирээдүйд чинь хэрэгтэй, хоёрдугаарт Монголын ард түмэнд хэрэгтэй юм аа. Тийм учраас илэгний чиглэлээр сураач гэж бодвол аав бол зөвлөсөн. 1998 онд манай Амраа маань Токиогийн их сургуульд элсэн орж исэн. Тэгэхээр Happy-гийн маань одоо түүхийн эхлэлүүд барыг одоо энэ 98 оноос анх эхэлж исэн юм аа гэж хэлчихэд илүүдэхгүй ч гэдэм үү байх гэж боддог. За би тэр үед Токиогийн их сургуульд орсон. Хамгийн анх Токиогийн их сургуульд орсон монгол хүн би. Тэгээд ороод 3 дахь курс сураад
явж исэн. Тэгээд амраа маань наашаа ирэх нь тодорхой болоод тэгээд тэр үед одоо илгийг бол яг сонгоог байсан. Тэгээд бид нар ярилцж хагаад одоо ямар яг нэг сэдвийг барьж авах шаардлага байсан. Яагаад гэвэл Японд руу явах сурах зорилго нь өөрөө судалгааны оюутан гэдгээр тэгэхээр судлаачаар явахын тулд нэг юмар их онцгой мэрэгшээ тэргүүрээ судалгаа хийх ёстой. Тэгээд судалгааны төлөвлөгөө гэж гаргадаг. Тэгээд бид нар одоо Монгол улсад хамгийн их ноцтой өвчин юу вэ гэсэн асуултыг бид хоёр тавиад тэгээд дата буюу статистикаар бол одоо илэгний өвчин бол Монголд маш их ноцтой байгаа. Одоо ойрын ирээдүйд бол улам хүндэрнэ гэдгийг амраа маань мэдчихсэн. Тэгээд за тэгвэл илгээр явъя гэд одоо сэдвээс гэдэг юм уу одоо чиглэлээ сонгочоод тэгээд би өөрийнхөө сургуульд одоо илэгний чиглэлийн одоо удирдаад одоо амрааг маань удирдаад чиглүүлээ явах юм профессор хайрсан. Тэгээд өөрийнхөө сургуулийн нэг ангаахын нэг оюутангаас асуугаа илэгний эмч одоо хэн байна гэд. Монгол Токиогийн сургуулийн одоо профессор хэн байна гэд. Тэгээд мань хүн намайг дагуулаад тэр одоо амраагийн лаборатори болох тэр Омота багш тэр авч очив. Тэгээ Омота багш өөрөө ингээ хүлээж агаад би чинь 2 дугаар курсын ч оюутан байлуу да тэр үед. Тэгэл нөгөө оюутан чинь намайг зөвөр уулзуулаад хийчихэн штэ. Тэгэл яваад өгч байгаа юм чи. Тэгээ би ороод одоо манай нэг юм дүү байдаг наашаа ирэх гэж байгаа те. Тэгээ одоо та одоо илэгний юм чинь байна манай дүү аваа яваач гээл. Тэгэл нөгөө багш нь өстой гараараа одоо хүлээж авахд болж гинэ гэд нэг юм бичиг өгөөл. Тэр бичгийг нь би шуудангаар явуулаад нөгөөх нь Японы тэр боловсролын яам амаар явсаар агаал сургууль нь шийдэгдээл. Тэгэл 98 онд одоо амраа маань тэр Омота багшийн лабораторид анх очижсэн. Тэгээ тэндээс л одоо амраагийн маань одоо илэг судлаач чинь ажил эхэлсэн. 1998 оноос 2006 оны хооронд Япон улсын Токиогийн сургуульд сурсан байдгийн. Энэ миний бас цэл залуу насны 8 жилийг тэр их сургууль дээр өнгөрөөсөн. Тэгээ би чинь тэнд нэг 20 ч нөө 21 настайд очижсэн. Тэгээд 28 настайдаа Токиогийн сургуулиас явж илаа. Тэгээ энэ бол хүний залуу насны дотор хамгийн эд цэл залуу нас, хамгийн их идэвхтэй юм сурч мэдэх ёстой ийм нас байгаа. Энэ насыг бид Токиогийн сургуульд өнгөрөөсөндөө их баяртай байдгийг. Яагаад гэвэл хичнээн хүнд хэцүү амаргүй цаг хугацаа байсан ч гэсэн надад асар их мэдлэг өгсөн. Түүгээрээ би бол бас өнөө хүртэл үдий зэрэгтэй явж идэм аа. Анх Токиогийн сургуульд очиход Омота Масао гэж профессор байлаа. Зөвхөн Масао Омота профессор бол Чибагийн сургуулиас Токиогийн сургууль руу томилогдож ирсэн ийм профессор гэдгийг. Тэгээд тэр хүмүүний бол бас амьдралын замнал их сонирхолтой. Ээжигээ бол бас илэгний өвчнөр алдчихсан. Түүнээсээ хойш энэ илэгний өвчлөлийг одоо бууруулахын төлөө тууштай тэмцэж явсан. Тухайн үедээ өөртөө бол энэ илэгний өвчлөлийг бол Япон улсад бол үгүй хийнэ гэж тангараг тавьсан эмч томоохон нээлтүүд хийжсэн. Түүнийхээ хүчээр өөрийнхөө судалгаа шинжилгээний ололтын хүчээр Токиогийн сургуульд өөр сургуулиас бараг л түүхэндээ анх удаа өөр сургуулиас орж ирсэн ийм профессор байдгийн билээ. Байсан. Тэгээд энэ профессор дээр одоо тэнхимд нь ороход бол мэдээж хэрэг бас тийм ч амаргүй. Тэгээд профессор бол манай ахад ийм нэг юу тавьсан. Шаардлага тавьсан. Танаа дүүчин бол Токиогийн сургуульд Японы засгийн газрын тэтгэлгээр өөрийнхөө тэтгэлгийг олоод ирэх юм бол би хүлээж авч болж байна. Түүнээс ч манай тэнхмээс ингээд зардал гаргаад танаа дүүг бол сурахад бол амаргүй гэсэн. Тэгэхээр энэ Японы засгийн газрын тэтгэлэг өгдөг юм шалгалт гэж байдаг. Жил болгон өгдөг. Момбушогийн шалгалт гэдэг Японы одоо элчин сайдын яамнаас зохион байгуулж өгдөг энэ шалгалт. Хэрэг энэ шалгалтанд орох юм бол тэтгэлэг авдаг. Тэтгэлэг авах юм бол би одоо тэр тэнхимд сурах ийм боломжил нэгдсэн ийм нөхцөл байдал үүслээ л дээ. Тэгээ тухайн үед бол би тэр тэтгэлэгт орж
шалгалтанд орж тэтгэлийг авахын төлөө тодорхой хэмжээгээр сэтгэл зүйн бэлтгэл бол хийж эхэлсэн. Дотроо бол хичээлүүдээ хийгээд шалгалтандаа бэлдээд эхэлсэн. Тэгээд аз болоод ингээд шалгалтанд өгсөн чинь тэнцсэн. Тэнцэхдээ бүр нэлээд дээгүүр тэнцсэн юм байлээ. Анагаах ухааны одоо мэрэгжил дэвшүүлэгч нар дотроо бараг л хамгийн дээгүүр нь орсон юм уу да. Тэр үед бас боловсролын яамныхын их гайхажсэн энэ мам татсан төгссөн юм жоохон хүүхэд одоо мэрэгжил дэвшлүүлэхээр ингээд их өндөр оноо аваад гараад ирлээ гэд гайхажсэн гэж одоо хүртэл ярьдаг юм л да. Тэгээ мэдээж хэрэг өндөр оноо авах тусмаа надад бол сонголт хийх бол илүү боломж таатай нөхцөл бол бүрдэнэ. Тэгээ өндөр оноо авсан учраас Токиогийн сургуульд бол их зовлон багтай. Нөгөө талаасаа ах маань бас ярьж хөөрөөд ингээд туслаад бэлдээд өгчихсөн байсан учраас зовлонгоо орж исэн юм аа. За Токиогийн сургуульд ороод эхний 2 жилд бол судлаач оюутан гэдгээр явсан. Ууг нь бол миний явсан тэр програм бол 2 жил судлаач оюутнаар сураад л тэгээ шууд докторийн програм руу орох боломжтой тийм нөхцөлтэй програм байсан л да. Гэтэл яасан бэ гэсэн би хэтэрхий залуугаараа очисон. Би 20-21 настайдаа очижсэн. Гэтэл Японы одоо журам бол их хатуу. Докторийн програмд орохын тулд заавал 24 нас хүрсэн байх хэрэгтэй. Насаар нь ингээ бүр хязгаарлагдсан байсан. Тэгээ би очиод 22 настайдаа докторийн програмд орох байсан чинь дахиад заавал 2 жил байх ёстой. Чиний нас чинь бол 24 хүрж ижил одоо докторийн програмд орох ёстой гэд. Юугаараа бол системийнхаа яг орох ёстой, сурах ёстой тоо юугаараа бол би бол шууд л орох ёстой ийм програмтай байсан боловч ингээд дахиад 2 жил. За тэгэхээр профессор дээр ороод би одоо ингээд яалтчгүй ингээд журмаараа 2 жил хүлээх ёстой юм байна. Одоо яах вэ гэсэн. Тэгвэл магистрт орчих гээд. За тэгвэл магистрт орё гэдэг. Анагаах ухааны магистр гээд програм тэнд Токиогийн сургуульд байсан. За тэр програмд шалгалт өгч тэнцээд одоо анагаах ухааны магистрийн програмд 2 жил яваад тэгээд яг нас гүцээд л нас нь хүрээд л 24 наснда докторийн програмд бол орж исэн юм аа. Тэгээд докторийн програмд бол нийтдээ 4 жил сурсан. За тэр хугацаанд би бол маш олон чиглэлээр судалгаа шинжилгээний ажлуудыг хийсэн байсан. Хамгийн түрүүнд очиод л генийн эмчилгээ гэдэг сэдвээр одоо судалгаа хийсэн. Генийн эмчилгээ гэдэг сэдвээр бол судалгаа хийхэд бас амаргүй. Тэр үед бол генийн эмчилгээгээр нэг хүн нас барчихсан. Тэгээ дэлхийд даяараа бол бас генийн эмчилгээ гэдэг бол бас тийм амаргүй зүйл юм байна гэдэг дохио бол өгсөн байсан учраас тэр үед бол хичнээн хүмүүсүүдийг сонирхдаг байсан ч гэсэн цаагаараа бол бас их болгоомжилж исэн үе таарсан юм байна лээ. Одоо эргээд харахад. Тэгээд дараа нь хеликобактерийн судалгаан дээр ажилласан. Хеликобактерийн судалгаан дээр ажиллахад бол бас надад амаргүй байсан. Яагаад гэвэл микроскопоор ингээд харахад бол хеликобактер ингээд хөдөлж идэг л да. Сүүл нь годоноод ингээд хөдөлж идэг. Тэгээ тэрийг ингээд их хэмжээгээр ингээд одоо алаад ч гэдэм үү бактерийг одоо цааш нь харуулад тэгээ тэрэн дээр судалгаа хийнэ гэдэг бол жоохон сэтгэл санааны хувьд бол зовлонтой байсан. Тэгээд би бол за би хеликобактер дээр бол ажил хийхээр зэрэг нэг л их нүгэл хийгээд байгаа юм шиг сэтгэл төрөөд байна. Энийгээ бол бас өөрчлөх бодолтой байна гэдгсэн. Тэгсэн чинь намайг хавдар дээр судалгаа хийж болно гэсэн. За тэгэхээр н хавдар дээр судалгаа хийгээд эхэллээ. Нойр улчран хорт хавдар дээр судалгаа хийлээ. Элэгний хорт хавдар дээр судалгаа хийжээ. Ер нь хоол боловсруулах замын бүх хавдруудын дээр судалгаа хийлээ. За тэгээ явж байтал бол элэгний вирусын судалгаанууд хийсэн хажуугаар нь. Яагаад гэвэл миний сурж ирсэн элэгний тэнхэн бол элэгний өвчлөлийн одоо судалгаа чиглэлээр Японд их дээгүүр орох хэмжээний ийм одоо судалгааны төв байлаа л да. 25 дугаар лаборатори гэдэг нэртэй их сургуулийн нэг лаборатори боловч тэндээс маш олон судалгаанууд жилд гардаг. Багада 40-оос 50 шинэ судалгаанууд гардаг. Их томоохон одоо судалгааны төв гэж хэлж болно. Тэгээ тэнд бол би вирусны чиглэлээр сурлаа, БЦ вирусны чиглэлээр сурлаа, элэгний хавдрын чиглэлээр сурлаа. Хажуугаар нь манай тэнхэн бол клиникийн буюу яг өвчтөн дээр суурилсан судалгаанууд хийдэг. Өвчтөн дээр суурилсан сургалтууд явагддаг.
7 хоногт нэг өдөр дандаа одоо клиникийн буюу эмгэг судлалын чиглэлийн судалгаануудыг танилцуулдаг ийм тэнхэн байлаа. Тэгээ би азар бол тэнд бас эдгний хорт хавдрын одоо тэнд баг байсан. Тэр баг дотор ороод хажуугаар нь одоо эмчийнхаа ажлыг давхар одоо яг эмчээрээ биш юм аа гэд эмчийн хийх ёстой юмнуудаа суралцаад ингээ явж байлаа. Түүний ачаар би тэр үед элэгний эхог харж үз сурлаа. Элэгний хорт хавдрыг компьютер томографаар шинжилж сурлаа. Элэгний хорт хавдрын эмчилгээнүүдээс нь сурлаа. Тэгээд мэдээж хэрэг хажуугаар нь бас клиник судалгаануудыг хийж яаж арга зүйг нь одоо судалдгийг гэдэг бүх юмнуудыг бол тэр тэнхимд бол сурсан. Их буянтай тэнхмээ. Тийм учраас би тэнхмийн эрхлэгч Масаа Омото профессор миний намайг одоо шууд даргалж байсан Канай профессор, Ширатори профессор, Хаши багш, Икиноуэ багш, Ижижи багш, Като багш гэдэг энэ олон профессорудад бол насан туршдаа бол өөртөө талархаж явдаг юм аа. Одоо ч гэсэн бас талархснаа энэ танаа телевизээр дамжуулаад баярлж явдаг шүү багш нараа гэдгийг бол бас дахин хэлье. Хорсон гэж асуухгүй тавьж өгөө. Дээрхийн татсан их байна. Жохон тэгээд төрүүлээд асууцгаа яа. Хорсон цааш байна. Тэр зөвхөн аваад ирсэн байх тань ваа. Ямар ийс доктор юм гэдэг юм хэлсэн. Эдгээр доктор юм гэдэг. За би Токиогийн сургуульд 8 жил сурчаад надад яг хоёр сонголт байсан. Нэг нь бол Япондо үргэлжлээд ажиллах. Нөгөөх нь бол тэр Харвардын их сургуулийн саналыг хүлээж аваад тийшээ явж бас үргэлжлүүлж ажиллах. За яг хэрвээ Японд би үлдсэн бол нэлээд өндөр цалинтайгаар бас ажиллах юм боломж байсан. Харвардын их сургууль мэдээж хэрэг цалин надад бол бас өгнө. Гэхдээ тэр цалин бол одоо Японд одоо ажиллах байсан тэр цалингийн хажууд бол эрс бол хамаагүй бага л да. Тэгэхээр зэрэг бага цалинтай Харвардын их сургууль руу явах уу, өндөр цалинтай Японд үлдэж ажиллах уу гэдэг ийм нэг хоёр сонголтын нэгийг хийх бодолтой байсан. Тэгээ тэр үед бол ахтайгаа зөвлөсөн. За Харвардын их сургуульд арай бага цалинтай юм байна. Гэхдээ тийшээ явах уу? Японд арай өндөр цалинтай юм байна. Амьдралаа бодох уу гэдэг ийм сонголтын өмнө ирлээ. Тэгэд бол ах маань хэлжсэн. Хүний амьдралд бол өндөр цалинтай ажиллах ийм боломж бол маш олон тохиолдно. Дэлхийн ихтэй сургуулийн одоо оргилд болсон дэлхийн 1 номерын Харвардын их сургуульд ажиллаж сурна гэдэг бол хүний амьдралд тийм олон тохиолддог зүйл биш ээ. Надад хүртэл тийм боломж бол тохиолдохгүй байна. Тэгэхээр бол чи бол энэ дээр эргэлзэх юм уу? Арай бага цалинтай ч гэсэн Харвардын их сургууль руу заавал явах ёстой. Энэ бол чиний бас ирээдүйд хэрэгтэй юм а гэж зөвлөжсэн. Тэгээ би ахын зөвлөгөөг бол яг тэр чигээр нь хүлээж авсан л да. Би ер нь тэгээд энэ ахмадуудын зөвлөгөөг ингээд авснараа хүлээж авснараа буруудаад байдаггүй л дээ. Аавын зөвлөгөөг аваад их буруутсан юм байдаггүй. Тухайн үед ахын зөвлөгөөг аваад буруутсан юм байдаггүй. Тэгээд эргэлт буцалтгүй нэгэн үзүр сэтгэлээр Харвардын их сургууль руу явсан. Харвардын их сургуульд бол 2 жил ажиллалаа.
их сайхан байлаа. Харвард их сургууль ерөөсөө Америкийн нэгдсэн улс бол бас их эрхчлөөтэй газар шүү дээ. Харьцангуй эрхчлөөтэй. Тэгээд тэнд ч бас их олон эрдэмтэд дэлхийн шил одоо сор болсон олон эрдэмтэд олон тэнхим лабораториуд тэргээр байлаа. Уур амьсгал гэж юм байна тийм ээ, бас зөвхөн эрдэм мэдлэгээс гадна тийм ээ. Тэр шинжлэх ухааны их олон одоо оргил болсон одоо шинжилгээний төв байгууллагуудын дунд байгаа тэр уур амьсгал өөрөө их бас их юм заадаг. Ганцхан одоо тэр мэргэжлийн юмнаас гадна тийм ээ. Америкийн нэгдсэн улсын эрүүл мэндийн тогтолцоо салбар яаж ажилдгийг өөрийн нүдээр харлаа. Судалгаагаа ахиуллаа. Тэгээд 2 жил болоод одоо пост докторийн программыг гүйцээгээд эргэж ирсэндээ одоо тэр энэ вэ шүү дээ. Одоо миний тэр тэнхимээс авсан сертификат энэ бол 2 жилийн хугацаанд байгааз. Ингээ Эдвард Ван гэдэг миний одоо өдөрдөгч байж энэ тэр манай тэнхимийн дарга Майк Зенер гэдэг энэ 2 профессор та хамтарч ажиллах сайхан байсан. Одоо хүртэл холбоотой байгаа. За энэ их түүхтэй төхөөрөмж юм байгаа юм. Одоо Applied Biosystems гэдэг Америкийн нэгдсэн улсад байдаг молекул биологийн тоног төхөөрөмж үйлдвэрлэдэг компани. Тэгээ би Японд 8 жил, Америкийн нэгдсэн улсад 2 жил, нийтдээ 10 жил эрдэм шинжээ судалгааны ажлууд хийжсэн. Энэ дотор бол генетикийн шинжилгээ, генетикийн судалгаанууд, хавдрын молекул биологийн судалгаануудыг хийжсэн. За тэр үед бол надад энэ төхөөрөмж хэрэг болдог байсан. Ягаад гэвэл зарим нарийн генийн шинжилгээнүүдийг хийхэд бол энэ дээр бол одоо тоо хэмжээгээр гарч ирдэг байсан учраас би энэ төхөөрөмжийг бол одоо судалгааны зорилгоор хэрэгэлдэг байлаа. За тэгээд Монгол улсад би одоо 2008 онд эргэж ирээд лаборатори байгуулах гэтэл бол вирус тоолдог төхөөрөмж байгаагүй. Гэтэл энэ төхөөрөмж бол одоо вирус тоолох чадвартай л да. Тэгээ би өөрөө энэ чиглэлээр олон жил судалгаа хийжсэн учраас энэгээр бол вирус тоолох боломжтойг мэдчихлээ. Өөрөө яаж ашиглахыг мэдчихлээ. Тэгээд Японоос хөрөнгө оруулалт хайгаад за тэр хөрөнгө оруулагч дотор бол Нозова гэдэг хөрөнгө оруулагч байлаа. Кагава гэдэг хөрөнгө оруулагч байлаа. Голдуу хөрөнгө оруулагч гэдэг нэртэй боловч үндсэндээ бол миний одоо Японд байхдаа дотн байсан таньдаг хүмүүсүүдэд бол уучраа хэлээд Монгол улсдаа бид нэг өөртөө эх орондоо вирусээ тоолдог болмоор байна. Яагаад гэвэл тэр үед монголчууд одоо элэгнийч болтугай ямар нэгэн вирусыг тоолохын тулд дандаа гадныг зорддог байлаа. Тэгээ гадныг зориход хамгийн багадаа нэг замын зардал очиод зочдуудын зардал гэдэг $1000 бол зарцуулж байгаа юм. Тэгээд очиод нэг $500 вирусээ тоолуулж байгаа юм. Ингээд үндсэндээ $1500-аас нэг $2000 зарцуулж иж монголчууд элэгний БЦ вирусээ тоолуулдаг байлаа шүү дээ. Тэгэхээр зэрэг Монгол улсдаа энийг тоолчих юм бол бид нар хамгийн анх Монгол улсад бол элэгний С вирусээ 50,000-аар тоолж ирсэн. Тэгээд 50,000 төгрөгөөр за тэр үеч яг доллар төгрөгийн харилцаа бол ойрхон байсан л да. Доллар бол нэг 1100 төгрөг хавцаа байсан санагдаж байна. Тэгэхээр зэрэг бол $50 гэдэг биш ээ 50,000 төгрөг гэдэг бол за нэг $40 юм байна да. $40 эх орондоо бид нар элэгний вирусыг тоолдох ийм боломжтой боллоо. Ингэснээр жилдээ маш олон зуун сая долларыг бид нар эх орондоо хадгалж чадсан юм аа. За тэгээд тэрийг хийж гүйцэтгсэн аппарат бол энэ аппарат. Энэ аппарат бол Монгол улсын эрүүл мэндийн салбарт маш том дэвшил авчирсан. Одоо эрүүл мэндийн салбарын түүхийн музей гэж байдаг бол тэр музейд бол их дээгүүр залгадах хэмжээний ийм төхөөрөмж юм байна. Тэгээд үүнийг бол Японы хөрөнгө оруулагч найз нарынхаа одоо ачаар эх орондоо авчираад өөрийнхөө одоо 10 жил хүний нутагт бас мэдлэг олсныхаа ачийг бас гаргаад эх орондоо бид нар асар их мөнгийг хэмж чадсан билээ. Тэгээ Монголд бид нар анх удаа элэгний Б вирус, элэгний С вирус, хүний папиллома вирус, дохын вирус гэд олон элэгний Д вирус тийм ээ. Элэгний Е вирус энэ төргээд маш олон вирусыг Монголд анх удаа тоолсон төхөөрөмж бол
энэ юм аа. За тэгээд 2008 онд яг ингээд сууж идэг байлаа шүү дээ. Анх лаборатори байгуулахад тэр үед чинь мэдээж зэрэг Монголд анх удаа вирус тоолно гэдэг юм хийжсэн. Тэгээ яаж тоолох гэдгийг бол мэддэг газарч байхгүй, надад хэлж өгөх хүнч байхгүй. Тэгэл бүгдийг өөрийн гараар ингээд хийн. Тэгээ хүмүүсүүдэд анх вирус тоолно гэхээр их гайхдаг байж үлээ. Вирусыг яаж тоолдгийг ингээд 1 2 3 гэд тоолдог юм уу гэд. Тэгэхээр тэрийг бол тэгж тоолохгүй л дээ. Энд чинь технологи хөгжсөн учраас нарийн одоо молекул биологийн аргаар бодис ашиглаж байгаад ингээд тоолдог. Тэгээ тоолно гэдэг үгийг хүртэл бид нар анх одоо ард түмэнд яаж ойлгуулах вэ? Одоо хэмжээг нь тогтооно гэх үү, юу гэж хэлэх үү гэж их гайхажсэн. Тэгээ бид нар бодож за ер нь тоолно гэд хэлчихвэл нэгдүгээрт энгийн хүмд ойлгомжтой амар юм. Хоёрдугаарт технологи ч гэсэн угаасаа одоо тоон аргаар гаргаж ирж байгаа вирусын одоо тоог тодорхойлж байгаа гэдэг утгаараа тоолно гээл энгийн үгээр л явчих гэдэл тухайн үед шийдчихлээ л да. Одоо бол вирус тоолно гэхээр зэрэг хүн болгон ойлгож штэ. Тэр үед бол их гайхаж хүлээж авдаг. Тоолно гэж одоо боломжтой юм уу? Одоо вирус гэдэг чинь хүний нүдэнд харагдахгүй үедтэй энэ чи яаж тоолдгийг гэдэл байжлаа. Хүмүүсүүд Монгол улсдаа эмчилгээгээ хийдгэж чаддаггүй байлаа. Яг л зэрэг эмчилгээ хийхийн тулд вирусных нь тоон их буурсан юм уу, ихссэн юм уу гэдгийг нь тодорхойлох хэрэгтэй. Арилцсан ч юм уу, тийм ээ? Ингээд л өдөр болгон вирусыг тоолоод л сууж явлаа да. Манай Happy Veritas лаборатори чинь хамгийн гол нь Монголд анх удаа вирусыг одоо тоолсон лаборатори юм байхгүй юу? Тэгээд би бас өөрийгөө их азтай тооцтой. Би Монголд анх удаа вирус тоолсон. Амраа захирал маань зааж өгөөд тэгээд би вирус анх тоолсон хүн юм байгаа Монголд уулан. Тэгээд тэр үед манай лабораторийн онцлог бол яг энэ вирус тоолдог. Вирусыг Монголд анх удаа тоолсон манай Happy Veritas лаборатори юм байна. За энэ аппаратыг танилцуулъя. Найтаж CS гэж сайн шүү гэдэг компани ийм шинэ технологи, дэвшилтэт технологи нэвтрүүлсэн ийм аппарат байж байгаа. За энэ аппаратын үүрэг нь болохоор нуклеин хүчил ялгах. Вирусын нуклеин хүчлийг ялгах. Вирус болон бактерийн ер нь яг тийм үүрэгтэй. За хүний гараар өмнө нь бол ингэж ялгадаг. Дунд нь алдаа гарах, бохирдол үүсэх гэх мэтчлэн ийм алдаанууд гардаг байсан бол одоо энэ бүр автомат аппаратаар хийснээрээ одоо бүх юм ингэ програмчлагдсан. За энэ програмаас шинжилгээнийхээ одоо шинжилгээнийхээ нэрийг сонгож өгөөд за 48 хүнд хийя гэхэд чинь 48 шинжилгээ гээд оруулж өгвөл старт дараал болоо. Доторх бүх бэлтгэлүүдийг хийж өгдөг. За ингэснээрээ бол одоо энэ аппарат маань өөрөө шууд програмаараа бүх үйлдэлүүдээ өөрөө хийгээд явцдаг байж байгаа. За тэгээ энэ аппаратн дээр ямар шинжилгээнүүд хийгдэх вэ гэхээр одоо Б вирус тоолох шинжилгээний нуклеин хүчил ялгаж байна. С вирус тоолох шинжилгээний нуклеин хүчил ялгаж байна. За Б, С вирусын генотипийн шинжилгээний нуклеин хүчлийг мөн адил ялгадаг. За тэгээд илүү олон шинжилгээнүүд нэмж нэвтрүүлэх юм боломжтой нээлттэй систем бүхэн юм бүр автомат аппарат байна. За энэ аппарат маань энэ PCR-ийн шинжилгээний өрөө байж байгаа. За энэ өрөөнд байгаа аппараттай нийлэхээр бүрэн автомат одоо цогц ийм шинжилгээний бүрдэл болж өгч байгаа. За 2016 оны 2 сард би анх Happy Veritas онцлогын төвд ажилд орж ирсэн лаборатори эмчээр. За тэгээд анх ажилд ороход манай хамт олон одоо маш их халуун дулаан уур амьсгалтай хүлээж авсанд би маш их баяртай байдаг. За тэгээд түүний нэг болох их туяата одоо ч гэсэн гар нэлэн ажиллаж байна. За тэгээд анх ажилд орохдоо иммунологийн хэсгээс эхэлжсэн, сорьцоо авах хэсэг иммунологийн хэсэг рүү шилжин дараа молекул биологийн лабораторид ажилласан. За 2017 оны 6 сараас лабораторийн эрхлэгчийн албан тушаалыг одоо олтол эрхлэн ажиллаж байна. За ер нь бол манай онцлогооны төв болвол удирдлагууд маань ер нь шин санаачлагыг маш их эрхэмлэн ирсэн. Үүнтэй холбогдуулан бид өдөр тутмынхаа үйл ажиллагаанд тухайн хийж байгаа ажилдаа байнгын одоо шин санааг одоо оруулан түүнийгээ хэрэгжүүлэн ажилдаа одоо мөрдөн ажилладаг. Тэр болгоныг хэлэх одоо боломжгүй. За тэгээд манай байгууллагын
онцлог одоо байгууллагын одоо олон нийтийн маш том үйл ажиллагаанууд явагдчихсан. Түүнд бол гар бие оролцсон оролцчихсан. За тэрэг бол дэлгэрэнгүйгээр текстээр орох байхаа. За жишээ нь 2016 оны намар бол манайх бол 33 мянган одоо үйлчлүүлэгчид элэгний БЦ вирусыг одоо үн төлбөргүй үзэж өгчээсэн. Энэ бол миний хувьд бол хамгийн их одоо өрнөн ажил болсон. Яагаад гэвэл өдөртөө 800-аас 1000 хүн манай үүдээр ингээд зогсоод яг очрлоо зогсоод тэгээд маш их диктатуртай шинжилгээгээ өгөөд ингээд гарч ирсэн. Манай ажилчид бол харьцангуй одоо багч гисэн цөөхөн ч гэсэн энэ одоо ажлын ард бол маш их одоо мэрэгттэйгээр санаачлагтайгаар эвтэйгээр бас ингээд найдвартай төргөн шуурхай ард иргэдтэй үйлчлүүлж маш олон хүнийг одоо БЦ вирустай эсгийг одоо магталж өгсөн байгаа. Энэ ажил бол маш их бахархалтай ажил болсон. За манай онцлогооны төв нь болохоор ер нь бол эрдэм судалгаа шинжилгээ хийхэд маш их одоо бааз датанууд маш их байдаг. Их таата нөхцөлийг бүрдүүлсэн байдаг энэ нь. Үүнтэй холбоотойгоор 2017 онд Аз намхан 7 орнууд элэг судлалын эрдэм шинжилгээний хурал болоод за манай баг хамт олон одоо бүрэлдэхүүнээр бол тэр хуралд орсон байгаа. За миний хувьд болохоор лабораторийн технологич Нимакогийн хамт БЦ вирусын давхар халдвартай хүмүүс С вирусын эмчилгээний дараа Б вируст нь итгэждэггүй, нэг бол итгэждэггүй юу гэсэн ийм юмд одоо судалгаа хийж оролцсон байгаа. За 2016 онд бол миний хувьд анх ажилд ороод мөн одоо тухайн жилдээ одоо ажлынхаа үр дүнг дүгнүүлэн 2 дугаар байр эзэлсэн байгаа. Ажлын үр дүнгээрээ тухайн жилдээ. За одоо хамгийн сүүлд бол 2017 онд эмнэлгийн ажилчдын баяраар Монголын улаан цаглагын нийгмийн залуу шилдэг залуу алтан медалаар шагнуулсандаа баяртай байгаа. За энэ одоо энэ миний яг хажууд зогсож байгаа анализатор бол цусны дэлгэрэнгүй шинжилгээний XS800i гэдэг Sysmex корпорацийн анализатор байгаа. За энэ анализатор болохоор яадаг юм бэ гэхээр хүний цусны дотор байгаа цусны найрлагыг тодорхойлж өгдөг. Одоо энд харагдаж байгаагаар улаан эс, цагаан эс, ялтс эс гэдэг ингээд эднэрийг нь бол хуваагаад 24 үзүүлэлтийг бол гаргаж өгдөг байгаа. Эмчнэрт бол маш хэрэгтэй шинжилгээ байгаа юм. За энийг бол ингээ гаргаж өгч шинжилгээ хийдэг. За энэ шинжилгээ маань бол хамгийн анх 2008 оноос эхлээд жилдээ 2 удаа гадаад хяналтанд хамрагдсан 20 удаагийн гадаад хяналтын сертификаттай юм анализатор байгаа. За энэ байгууллагад ороод тун удаагүй байсан. Удаагүй хахад бол одоо ажилдаа их тууштай, хичээнгүй байдлын маань үнэлж Монголын залуучуудын албанаас хөтөлмөрийн алдар гэдэг шагналаар шагнуулж исэн. Тэр үедээ бол би маш их догдолж баярлж ирсэнаа сандгийн. Тэгээд мөн одоо шинэ ажилтнуудаагаа одоо ингэж ёс зүйтэй харилцаж одоо тусалж дэмжиж за мөн одоо үйлчлүүлэгчтэй яг чин сэтгэлээс ингэж тусалж ажиллахыг хичээдэг. За тэгээд 2016 оны ажилчдын санал асуулгаар бол бас ёс зүйтэй ажилтнаар шалгарч исэн байгаа. За 2017 оны хувьд бол миний хувьд хамгийн одоо ажил төрлийн хувьд ч гэсэн эрдэм шинжилгээний ажлын хувьд ч гэсэн маш амжилттай жил байсан гэж хэлж болно. Одоо байгууллагынхаа лабораторийн албанаас шилдэг ажилтнаар тодорж исэн. За мөн 2017 оны 2 сард одоо Хятад улсад болсон Шанхай хотноо болсон одоо Аз намхан 7 зүүн иргэн бүсийн элэг судлалын холбоо гэж байдаг ХАФАС гэдэг. За тэдний яг жилд ганцхан удаа болдог тийм том олон улсын эрдэм шинжилгээний уралд одоо баг хамт олноороо ажлын хамт олноороо одоо төлөөлөлд ингэж оролцсон явдал байгаа. За мөн лабораторийн эмч Нямсрын эмчтэй хамт судалгаа хийсэн байгаа. Одоо элэгний вирусын чиглэлээр судалгаа хийгээд одоо Монголд болсон бас нэг сэдвт хурал гэж олон улсын бас хурал оролцсон. Одоо элэг одоо давхар халдвар БЦ вирусын давхар халдварын талаар тийм олон улсын хурал болсон байгаа. Мөн ХАФАС-ийн зохион байгуулдаг. За тэгээд тэр хуралд бол Нямсрын эмчтэй хамт судалгаа хийгээд одоо постер презентацийн бэлтгэж оролцсон байгаа. За гэх мэтчлэн 17 он бол маш тийм ажил төрөл ихтэй, амжилт бүтээл өндөртэй тийм жил болж өнгөрсөн. За ер нь тухайн ажлын гүйцэтгэлээс гадна бас ер нь их санаачлагтай байдаг. Шинийг санаачилдаг гэдэг үзүүлэлтээрээ илүү
авсан мах гэж бодож байна. Яагаад гэвэл одоо би одоо энд нэг хэсэг одоо ингээд нэг шүүгээ байлаа гэтэл энэ юмыг яаж эмх цэгцтэй байлах уу, яаж хүн хэрэглэхэд хялбар байлах уу гэд өөрөө ингээд санаачлаад айгүй тийм эмх цэгцийг ингэж эмх цэгцтэй байлгахыг хичээдэг. За энэ манай байгууллагын өөрийн онцлог нь өөрөө ёс зүйтэй, дээрэс нь эмх цэгцтэй байхыг илүү их шаарддаг. За мөн шин санаачлагтай байхыг шаарддаг. За тэр шаардлагуудад нь илүү төхөж очсон болов уу гэж өөрийгөө бол боддог. Тийм мөн лабораторийн алба одоо яг манай байгууллага дотроо за 5C буюу эмх цэгцээр 5C-г хэрэгжүүлсэн ийм албаар хамгийн их тодорсон. За тэр 5C хэрэгжүүлэхэд бол би бас өөрийгөө нэлийн хувь нэмэр оруулсан байх гэж бодож байгаа. За энэ харагдаж байгаа анализатор болохоор бас иммунологийн бүрэн автомат анализатор байгаа. За энэ иммунологийн одоо бус шинжилгээнүүдийг бол хийдэг байгаа. Одоо витамин D-гийн шинжилгээ, төмрийн шинжилгээ ч гэдэг юм ингээд энэ шинжилгээнүүдийг хийн. За энэ шинжилгээний гол онцлог нь болохоор хүн бүрт зориулагдсан юм тусгай юм ургуулжийн савтай. За ингээд нэг хүний ээлцийг хийгээд шинжилгээнийх нь ургуулжууд нь одоо эндээ ингээд хадгалагдчихийдэг. Тэгээ энэ бол нэг хүнд нэг л удаа хэрэглэгддэг. Одоо маш халдвар аюулгүй ахуйн дэглэмийг бол маш сайн хангасан ийм анализатор байгаа. 2017 онд нэвтэрсэн цоошны ийм технологийн анализатор байна. Анх ажилд ороход бол хамгийн эхний өдөр бол би айгүй сандарч ийсэн. Тэгээд эхний өдөр угаасаа амар удаан өнгөрөх байх. Ингээд ямар ч танихгүй хүмүүс дунд ганцаараа яах бол гэсэн айгүй хайцтай байсан л та. Тэгээ яг ирээд бодтой байдал дээр болохоор цаг бол маш хурдан явсан. Тэгээд юм болгон хэцүү байсан ч гэсэн манай хамт олон бол одоо маш их тусалдаг. Одоо хүртэл наваа дэмждэг. За миний цаашдын зорилго бол мэдээж би одоо залуу байна. Одоо мэрэгчлэрээ дахиад нарийнсан гадаад дотоод сурна гэж бодож байгаа. Тэгээд гадаад явсан ш тэндээ үлдэхгүй энэ байгууллагатаа буцаж ирж ажиллахыг бодож байгаа да. За энэ анализатор бол одоо биохими анализатор байгаа. За энэ болохоор маш жижиг хэмжээтэй зөөврөөр одоо яаралтай хүмүүс одоо тусламж үзүүлэгт зориулагдсан. За мөн маш нарийн гардаг. Нэг хүнд одоо нэг ийм кассет ингээд зарцуулагддаг байгаа. За энэ болохоор энэ дотор бол хуура уруулчуудаа ингээд хадгалсан. Хамгийн сүүлийн нано технологид суурилсан. Сансрын нисгэгчдэд бол одоо шинжилгээ хийх гэж зориулагдж хийгдсэн юм анализатор байгаа. За энэ шинжилгээгээр бол одоо хүний цусыг аваад ийш нь хийгээд ийш нь хийлээ. За ингээд энэ бол 12 минутын дараа бол хариу ингээ гардаг ийм анализатор байгаа. За 2010 онд анх сургуулаа төгсөөд 2010 оны 10 сард Yokozuna нийтэд ажилд орж исэн. Тэнд ажиллаж явах явцад захирал чадахгүй санал болгосноор анх удаа Happy-Fruit-аас компанид хөл явж исэн. 10 оны 12 сарын 1-ээс анхлаад Happy-Fruit-аас компанид ажилд орж эхэлж исэн. За анхлаад энэ хамт олон дунд орж ирэхэд бүгдөө найрсаг, дотн их сайхан газар шиг санагдсан. Тэгээд ер нь бол би чи инженер хүн. Тэгээд эмнэлгийн байгууллагаас иргэдээ жоохон хоол хөндий гэсэн үг. Тэгээд мэдгүй чадахгүй зүйл маш их байсан. Тэгсэн ч гэсэн хамт олон их найрсаг сайхан хүн байсан учраас ямар ч сайн ажиллаад үзье гэсэн бодол төрж исэн. Тэгээд 12 оны 1 сараас ахуулаад техникийн менежер гэсэн албан тушаал дээр ажиллаж эхэлсэн. Одоо хүртэл ажиллаж байгаа. Хамгийн анхны шагналт маань гэвэл 2011 оны мартын 8-наар байгууллага шилдгээр шалгараад сарын цалингаар шагнуулж исэн. Энэ бол хамгийн одоо анх удаа ажилд орсон. Ажилд ороод шагнуулж исэн шагналын учраас хамгийн том шагнал байсан. Энэ хүч хөдөлмөрийг үнэлсэнд маш их баярлж исэн. Тэгээ байгууллагынхаа ерөнхийдөө зохион байгуулж исэн аянгуудад ерөнхийдөө оролцож исэн. Элэгний БЦ вирусын идэвхжил тоолох аян, БЦ вирус илрүүлэх, хеликобактер ингээд сар болгон явуулдаг аянгууд, жил болгон явуулдаг аянгуудад ерөнхийдөө хамт олонтойгоо хамт оролцож байсан. За энэ анализатор болохоор одоо манай үлээлтийн шинжилгээний анализатор байгаа. Хеликобактерийн амьсгалын сорилыг бол ийм хоёр уутанд аваад за одоо эхний сорц гэж ярьж байгаа. За энэ бол одоо хүний өөрийнх нь амьсгал байж байгаа. За дараа нь бол энэ тусгай бодисын найрлагатаагаар бол одоо хоёрдугаар сорцыг авч байгаа. За энэгээр бол хеликобактерийн одоо энэ аппарат маань өөрөө 2-3 сараас сорж аваад энэ хоёрынхаа массын зөрөөгөр бол шинжилгээ хийдэг юм нарийн анализатор байгаа. За энэ бол ходоодон дотор байгаа хеликобактерийг бол маш нарийн хэмжиж гаргаж ирдэг ийм анализатор байгаамаа. Үндсэн мэргэжлээс гадна болохоор одоо сорц авах, биохим бүх одоо нөгөө нэг биохим, иммунолог, арич бактериолог гэх юм аа тэднэр дээр сурсан байгаа.
анх болохоор лабораторид молекул биологи гэж орж иржсэн. Тэгээ сорсны хэсгээс эхлээл тойрол дээр явсараад 17 оны 9 сард молекул биологиор ажилласан байгаа. Зорилго нь болохоор молекул биологи гүнзгийрүүлэх, нарийсгах, арай өөр төвшөнд аваажих. Бас зөвхөн молекул биологийн шинжилгээ хийгээд зогсохгүйгээр энийгээ давхар судалгаатай тийм баримтжуулах тийм хийх зорилготой байгаа. Судалгаа маяг руугаа орох. За тэгээд цитологч болон бактериологч гэдэг одоо албан тушаалаар ажиллаж байна. Энэ болохоор Vitex компьютер яг одоо бактериологийн яг гол хэсэг буюу антибиотик мэдрэг чанарыг тодорхойлох ийм багш тоног хөрөмжин байгаа. Сүүлийн үеийн болоод одоо 16-аас 20 антибиотикийг ерөнхийдөө тодорхойлож гарч ирдэг. Одоо өгөгдөж байгаа шинжилгээ болгон дээр яг ямар шинжилгээнд ямар антибиотик тавигдах вэ гэдэг нь цаанаасаа тохиргоотойгоор бүр автоматар гарч ирнэ гэсэн. За би 2017 оны 4 сард Happy Heritage сонирхтанд ажилд орсон. Анх ажилд ороод сарцны хэсгээс ажлын гараагаа эхлээд одоо л дээр иммунологийн шинжилгээ, бактериологийн шинжилгээнд дээр ажиллаж байгаа. За яагаад ажиллах болсон бэ гэхээр манай лабораторийн давуу тал нь дандаа сүүлийн үеийн технологи дээр ажилладаг бүх юм бүрэн автомат аливаа шинжилгээг одоо хийгээд их хялбар байдаг байгаа. Хамт олон уур амьсгалууд бол манайх чинь бүгдээр нь эв нэгдэл сайтай, бибиндээ тусгай задыг сайн хүмүүс байдаг. За энэ харагдаж байгаа анализатор бол биохимийн бүр автомат анализатор байгаа. За биохимийн шинжилгээ гэдэг нь болохоор эд эрхтний үйл ажиллагааг үздэг. За одоо элэгний үйл ажиллагаа хэвээ явагдаж гэнэ үү, бөөрийн үйл ажиллагаа хэвээ явагдаж гэнэ үү, за элэг төсний үйл ажиллагаа хэвээ явагдаж гэнэ үү гэдэг дээр нь одоо үе мөчний шинжилгээний нарийн үзүүлэлтүүдийг мөн тооргаар үзэж гэнэ. За дээр нь хотоодны хатангарчлалын шинжилгээг нь хийгдэж гэнэ. За мөн анти-CCP гэдэг үе мөчний бас нарийн үзүүлэлтүүдийг ингээд хийгдэж байна. За энэ шинжилгээгээр болохоор хүний цусыг аваад захиалгаагүй гэдэг ингээд тавигдчихна. За энэ аппарат маань өөрөө бүрэн автомат учраас одоо уусмал юугаа ээлцээ бол ингээд холиод ингээд шинжилгээ хийгээд явдаг. Ийм бүрэн автомат юм анализатор байна. За би Happy Heritage онцлогооны төвийн хэмж Бэнжинлэн байна. Лабораторийн хэмж хийдэг Happy Heritage онцлогооны төв дээр одоогоор би сорсны хэсэг болон түргэн одоо онцлогын хэсэг дээр болохоор ажиллаж байна. Цаашдаа Happy Heritage онцлогооны төвд улам хичээж ажиллах болно. Мөн байгууллага улсын хэмжээнд болон чанар стандартыг нь өргөжүүлж олон улсын хэмжээнд хүрэх зорилготой ажиллах болно. Ер нь болсон хүчний хөвд бол одоо маш өндөр төвшөнд. Одоо бүр л одоо хамгийн сүүлийн үеийн одоо томограм CD манад одоо тавигдж штэ. Энд чинь хавдар судлалын үндэсний төвд Тошва брендийн 164 төслөгтэй ийм аппарат л ноднохон суулгаад одоо Монголд байхгүй сайхан онцлогооны аппаратаа боллоо гэсэн. Манай Happy Heritage яг тэрний айдал Тошва брендийн 164 төслөгтэй бүр тэрнээс давуу талтай одоо хүнд тийм одоо туяаны одоо хордлого өх иймнаас бас урьдчилан сэргийлсэн бүр дээд нь нэмэлт тийм аппликейшнтэй. Тухайд бол одоо зүрхний одоо тэтгэм судасны нарийнслыг ангиографийн шинжилгээгээд хийдэг штэ. Тэрний зүрхний аппликейшн суулгацсан тийм өөрөөр хэлбэл тэтгэм судасны нарийнслыг шалгах ийм одоо оншийг бас тавьж болох ийм аппликейшнтэй ийм сайхан аппараттай болж байгаа. За тэгэхээр эрүүл мэндийн салбарт ангаах ухааны чиглэлээр хэрэглэгддэг нэг 3,000-аас 4,000 төрлийн шинжилгээ байдгийг нийтдээ бол. За Монгол улсад бол нэг 200 төрлийн түгээмэл хэрэглэгддэг шинжилгээнүүдийг хийж байгаа. Тэгэхээр Монгол улсад огт хийгддэггүй, хийх боломжгүй технологи нь байхгүй маш олон шинжилгээнүүд байна л да. За тэр болгон шинжилгээнүүдийг бол бид бүхэн одоо Японы улсын SRL гэдэг лабораторитой хамтын үйл ажиллагааг одоо тогтоож одоо тэр хийх боломжгүй шинжилгээнүүдийг Япон улс руу явуулж хийлгэх энэ боломжийг Монгол улсад анх бүрдүүлж байсан юм аа. За энэ бол мэдээж хэрэг
Монголын ард түмэнд эрүүл мэндийн тал дээр бол асар ач холбогдолтой ийм үйл явдал болж байна. Гэхдээ энэхүү Happy Veritas лабораторийн хувьд бол тэр Монголд чадахгүй байгаа бүх шинжилгээнүүдийг эцсийн дунд нь бол за тодорхой хугацаа бол шаардагдах байх. Эх орондоо хийж чаддаг болохын төлөө ажиллах нь бол гол зорилго юм аа. Тэгэхэд одоо тэр үеийн юмгүй энэ лаборатори бол үнэхээр их тоног төхөөрөмжтэй мундаг болсон байна. Одоо ингээ орж ирээ харахад бол өстой гайхалтай сайхан лаборатори, гайхалтай сайхан явж байгааг бол үргэлж сонсдог байсан.そうね、まあとりあえず彼がね、なんかアメリカにいた時に何かをしたいみたいなことをちょっとメールであったんですけど、その時に何をするとかその細かいことわからないの。ただ彼の夢に私も一緒にくっついていきたいなってそう思って、だから投資なんてそういうその大きな問題じゃなくて、夢と一緒にこう遊んでみたいかなみたいなそんな軽い気持ちだったので、まさかここまでになるとは思わなかった。私はね、その特別な専門なこととかいろんな知識がないんです。ただ今日初めて見せていただいて、皆さんがすごくいい笑顔でね、本当にいい笑顔で迎えてくれて、それでこう皆さんがどういうふうに頑張ってるかっていうのを本当にこう見せていただいたのがね、すごく嬉しくて、だからこれ以上望むことはないと思います。本当にありがとうございます。За манай Happy Veritas онцлогооны төвд бол бас ийм Монголд анхдагч юмнууд их зөндөө байдаг аахгүй юу? Төрүүчийн хэлсэн одоо C вирус, BC вирус тоолж ихэлсэн илгэний хатуурал Монголд анх удаа хэмжиж ихэлсэн BC вирусын омаг генотип анх удаа тодорхойлж ихэлсэн Helicobacter бактерийн амьсгалын тестийг одоо Монголд анх удаа нэвтрүүлж энэ шинжилгээг хийдэг болсон. Би амар санаа захирлаараа их бахархаж явдгийн байгаа. Манай амраа захирал эрүүл мэндийн дид сайд хийж байхдаа өнөөдөр монголчуудын энэ их вирусыг одоо C вирусыг одоо зогсоолоо штэ. Энэ имийг амраа захирал дид сайд хийж байхдаа оруулж ирсэн. Одоо хүмүүс зарим хүмүүс бол мэддгүй л байх. Энэ би бол яг амраа захирлаагаа бол үнэхээр одоо өстой манал бурхны хувьд өстой бүрэл ба энэ хүн бол олон хүнийг 10 жил 20 жилийн дараах тэр тавиланг өнөөдөр ямар болох байсан бэ? Вирус нь идэвчээд яваад исэн хүн ямар тавилантай болох байсан бэ? Тэгэхэд энэ эмийг уугаад олон хүмүүс одоо вирус нь идэхгүй одоо зогссон штэ. Энэ бол амраа захирал Монгол улсад бол хийсэн Монгол хүмүүст Монгол одоо монголчуудыг одоо эрүүл болгоход хийсэн маш том ажил юм байгаа. Энийг одоо
Уулан бол одоо ийм ажил хийснийхэн төлөө энэ хүнд бол одоо тэр гавьяат маяваатыг өгөхөд бол үнэхээр хангалттай. Олон хүмүүс энэ вирусээс салсан. Одоо миний мэдхийн миний эргэн тойронд байдаг миний найз нөхөд хүртэл вирустэй байсан. Одоо тэгээд вирус нь тоологдохоо байлсан. Эн чинь 10 жил 20 жилийн дараах нөгөө айхтар том өвчний чинь наан таслан зогсоож байгаа ш. Миний тавьдаг шаардлага бол ямар ч хүн одоо мэдээжийн хэрэг мэрэгжлийн хүн энэ анга ахуйны салбарыг зориод ирж байгаа. Тэр бол мэрэгжилтэй байгаа. Мэрэгжилтэй хүн байгаа. Тэрнийг цаана одоо шалгачихсан улсын шалгалтын комисс гээд маш одоо олон эрдэмтэн доктороо бүрдсэн хүмүүст шалгалт өгсөн байж байгаа. Тэгэхээр тэр хүнийг бол би нэг тийм дээрэс нь тусгай зөвшөөрөл лиценз гээд орчин үеийн хэлээд байгаа шүү дээ, тийм ээ. Хүн эмчлэх эрхийг юм уу? Хүний эрүүл мэндийн үйлчилгээ эрхээ авчихсан ийм хүмүүс явж байгаад би тэр мэрэгжлийн талаас нь ерөөсөө их айхтар ач холбогдол өгдөггүй. Цаана нь надаас илүү эрдэмтэй, надаас илүү одоо мэрэгсэн улсууд шалгаад дүнгээ тавьсан хүнийг би юуг нь шалгах вэ? Хамгийн гол нь хүн хинбэ гэдгийг л их чухалчилдаг. Яагаад тэгэхээр тэр бол нэг тодорхой зүйл байгаа л да. Тухайн хүний ёс зүй хүмүүжлийн төвшин ямар юм бэ гэдэг. Тэгэхээр тэрүүнд яагаад ач холбогддог гэхээр зэрэг юуны ёс зүйн өндөр төлөвшөлтэй аав ээжийн зөв өсгөж хүмүүжилчихсэн ийм хүн бол ажиллагаа багордог. Тийм учраас нэгэнт ажиллагаа багоорох юм чинь бол богино хугацаанд суралцдаг. Дээрээс нь бусдад төвөг яар шиг удахгүй гэдгийг мэддэг. Би ингээл алдаа гаргаалаад надаас болоод хамтлан загнуулаад зэмнүүлээд цалин хөлстэй асуудлыг тооцоод ингэж байх чинь бол мэдээж нэг асуудал байхгүй шүү дээ. Тийм учраас тэр ёс зүйн өндөртэй хүнийг төлөвшүүлэхийг айгүй боддог. Тэгээ би бол ёс зүйг дээдэлсэн компани байгуулах юмсан гэд ингэж боддог. Тэгээ манай улсад манай бурхан манай компани залаастай байдаг. Энэ зөвхөн одоо би эрүүл байх юмсан гэж мөрөгдөг бурхан биш шүү дээ. Компани ч маш олон одоо хүнээс бүрдсэн байгаа. Тэд ч бүгдээрээ л нэг машин юм ахад нэг эрэг шуурга, нэг шайв, нөгөөх нь мотор, нөгөөх нь одоо хөрөх систем ч юм ингээ байж байгаа. Тэрнтэй л өөрийгөө зөвшөөрөх ёстой. Тэгээ машины одоо тэр бүхэл бүтэн систем дотор нэгэн доголдолт бол тэр машин хол явахгүй үстэй. Энүүнтэй зөөрлөж бол юу гэхээр зэрэг компани өөрөө 90 сар бол байх хэрэгтэй гэж бодож байгаа. Компани чинь нэг зүгээр нэг юм том шүхэр дор юуны зорилгоороо нэгдсэн. За нэг нь бол компани байгуулад би их одоо Монголын ард түмэнд эрүүл мэндийн чухал гоё үйлчлэгээ үзүүлэх юмсан гэсэн зорилготой хүн үүсгэн байгуулсан байгаа. Тэр хүн ганцаараа ямар сайн тоног төхөөрөмж байлаа гэсэн тэн дээр ганцаараа ажиллаж ганцаараа бүх юмыг шийдэхгүй учраас тэнд мэрэгжлийн хүн байж байгаа. Тэр мэрэгжлийн хүмүүс нь цуглдсан энэ нэмийг компани гэдэг байгаа учраас компани өөрөө 90 сар болох хэрэгтэй. Компани өөрөө ёс зүйтэй байх хэрэгтэй. Тэхийн тулд манай компани дээр бол нөгөө манал бурхан залаастай байдаг. Эрүүл компани байхын тулд. Намтай манай Happy Veritas сонслохын төв бол намайг ирэхэд бол бас босон хүчний хөвд бас зүгээр баг техникийн хөвд бол бас төдийлэн одоо сайн байгаагүй л дээ. Ихтэй бас бол би бас ирээд гайхчихд байсан. Ийм бахан хэмжээний онцлогооны төвд одоо БЦ вирус тоолж ирсэн байхгүй юу? Тэгэхээр Монгол тэр БЦ вирус тоолдог үед манай Happy Veritas онцлогооны төв БЦ вирус тоолоод эхэлсэн. Энийг бас одоо мэдээд гонч яасан мондөг юм. Манай нэгдүгээр эмнэлэг л одоо тэрийг тоолдог байсан. Гэхдээ илэг шилжүүлэн суулгах асуудал тэр үед яригдчихсэн. Тэгээд одоо манай Happy Veritas онцлогын төв бол одоо их өргөжжээ.
эхлээд бол би чинь нөгөө интервьюнаад хэмлэхтэй тэрнийхээ эрхлэгч чинь хийж илээ, даргыг хийж илээ. Тэгээд одоо бол энэ онцлогын төвийн амбалтаарт ингээд үндсэндээ архаг БЦ вирусын өрөвсөлтөй өвчтөй хүнд гол зөвлөгөө өгөөд ингээ явж байна. Би 5 гаруй бүрт 14 цагаас интервьюрын айд хэмжлэгт хэвж байгаа бүх хүмүүстэй бүх хэмжлэрээ дагуулад зөвлөх хэмжээ авахад хийдэг. Тэн дээрээ бол би энэ одоо тэр сургалт мургалтанд суусан болон уншсан барьсан юмнаас би хамгийн ийм болсон байшгүй. Одоо 3 дахь шатлын имлгүүд ийм рүү орцсон байшгүй гэж юмнуудаа сэтгэл хамаагүй хэлдэг. Бас мөн одоо бүр гаригөр нөгөө манай эмч нарт сургалт явуулдаг. Тэн дээр би одоо гол нь одоо энэ БЦ вирусынхаа эмчилгээний одоо сүүлийн үеийн чиг хандлага юу вэ? Шинээр гарч байгаа юм юу вэ? Энийг одоо ярьж хөрж өгдөг. 2016 онд чинь би нөгөө Америкийн эмчнэрийн холбооны студиур зохион байгуулаг СТ хуралд Бостон хотод тэр семинар сургалтанд оролцоод ирсэн шүү дээ. Тэгээ энэ жил хүртэл 2018 онд явсан эмчнэр тэр явж ирсэн тухайга бас одоо энэ Монголын илгэний эмч нарт ярьж хөрч энэ тэн дээр болов одоо миний 2016 онд явж ирснээс бас нэлээд л дэвшил гарч сууж. Ер нь Б вирусын ийм гарахад нэлээд дөхцсөн байна. За С вирус ч одоо асуудалгүй болцсон. Д вирусын эмчилгээний бас л дэвшил гарч байгаа. Иймэрхүү юмнуудыг бас сонсоод одоо тэгээд ер нь одоо бол С вирусын эмчлэх асуудал болчихлоо. Одоо цаашдаа бол Б вирусын эмчилгээний асуудал их чухал болж. Энэний л одоо С вирус шиг устгадаг юм гарчих бол одоо тэгээд энэ Монголд бол одоо илгэний өвчлөлийн асуудал бол одоо ер нь цаашдаа бол одоо шийдэгдэн л гэж ийм л бодолтой явдаг. Наатан ирээд тань бариад үстэй болчихсон юм. За энэ байгууллагын ороод би удаагүй байхдаа манайха үе өвчтнүүдэд ард түмэндээ хөнгөлт үзүүлдэг. Тэгээд мянган үнэгүй феврод харах шинжилгээ гэж маш том компанид ажил явуулсан. Намайг ороод удаагүй байхад тэр үйл ажиллагаанд оролцож ирсэн. Элэг Монгол бүтэн хөтөлбөр гэдэг хөтөлбөр явагдахад тэр элэг Монгол бүтэн хөтөлбөрийн үйл ажиллагаанд оролцсон. Тэрнээс гадна гадуур байгууллагуудын дараа хийгддэг үзлэг шинжилгээнүүдэд байнга оролцдог. Тэгээ тухайн үед тохиолдсон байгууллагаас зохион байгуулж байгаа ямар бүх арга хэмжээнүүдэд эмнэлэг онцлогоо эмчилгээ үзлэгийн одоо нийтийг хамарсан байгууллагын үзлэг нийтийг хамарсан тэр үзлэгт бол байнга оролцдог. За энэ байгууллагт ороод бол би шинэ санаачлагын хувьд бол 2015 онд байгууллагынхаа БЦ вирустай өмөр тохирсон манай байгууллагын үйл ажиллагаанд тохирсон шинэ өвчтний хяналтын картыг зохиож байгууллагын дараагаар батлуулж үйл ажиллагаа нэвтрүүлсэн. Одоо энэ Happy Veritas гэдэг дээрээ бичгтээ манай өөрийн карт өвчтнийхээ хяналтын картыг бол хэрэгжүүлж байгаа. Тухайн үед бол эмчилгээ онцлогооны талаар зөвлөх эмч Жорж Амстай ярилцаж БЦ вирус болон хеликобактерийн онцлогын эмчилгээний талаар антибиотик Монголд байгаа антибиотикийнхаа онцлог тохируулсан шинэ эмчилгээнүүдийг бол нэвтрүүлж ирсэн. Одоо бол гадуур хөтлөгдөж байгаа картууд бол ерөнхийн нэг амбулаторийн карт
өвчтний хяналтын карт яваад байгаа. Манай энэ өвчтний хяналтын карт бол 3-аас 6 сард хяналтын шинжилгээгээ их бүх шинжилгээнийх нь нэрүүд зоогдсон. Тэн дээрээ чеклээд ингээ яваад байх боломжтой, хардталтай. Илэгний БЦ вирустай хүмүүсийн хяналт явуулахад туйлын тохиромжтой байдлаар хийгдсэнээр онцлогтой карт. Бага байранда одоо багтаж байрлах бол улирхаас ураад болчихно. Та үзэж байна гэдэг чинь. Яг өвдөд байгаа. Өвдөд байгуу таа гэж байна. Тэгээд бүгд яг яг энэ харганы дотор бас улаан өвдөд. За би 2018 оны 4 сард энэ байгууллагт ажилд орсон. За яагаад энэ байгууллагыг бол би өөрөө сонгож ажилд орсон. Яагаад вэ гэх юм бол ерөөсөө дотор нь ажиллаж байгаа хүмүүсийн яриагаар тий ажиллаж байгаа хүмүүсийнх нь одоо туршлагаас харахад бол ерөөсөө ажилчдаа байн хөгжихийг шаарддаг. Өөрөөр цаанаасаа ерөөсөө тийм шаардлага тавигддаг. Тийм учраас хүмүүс нь их бие дааж өөрийгөө хөгжүүлэх ийм боломж бололцоо бас их бүрддэг учраас би өөрөө энэ байгууллагыг анх сонгож ажилд орсон. За тэгээ бусад байгууллагаас цаашдаа бол яг би түрүүний хэлсэн давуу талаа цаашаа хэрэгжүүлээ явъя гэж боддог. Ер нь бол манай Монголын одоо эрүүл мэндийн салбарт бол ерөөсөө яг улсын эмнэлгүүдийг харахад одоо урьдчилан сэргийлэх гэдэг зүйл маань бол орхигдсон байгаа. Дандаа л өвчтөе хүмүүсийг эмчилгээл маш их очир дараалалтай хүмүүст эрүүл мэндийн боловсрол олгох тэр бас нэг шатлал маань бол илүү бас одоо муу ажиллаж байгаа. Тэр тогтолцоо манаас ажиллахгүй байгаа юм шиг санагддаг. Тэгэхээр миний хувьд бол ерөөсөө энэ байгууллагт ажилд ороод хамгийн нэгдүгüүрт одоо манайх бол одоо илэгний талаараа илүү их одоо үйлчлэг явуулдаг. Тэгэхээр илэгний БЦ вирустэй хүмүүсийг одоо хоёр дахь одоо хүндрэлээс урьдчилан сэргийлэх буюу урьдчилан сэргийлэлтийг хийн. Тэгэхээр үүн болохоор хавдар үүсэх, за хатуурлаас урьдчилан сэргийлж тухайн хүнийг одоо байнга хянана гэсэн үг нэгдүгээрт. Хоёрдугаарт БЦ вирусгүй хүмүүсийг хэрхэн энэ халдвараас өөрийгөө хамгаалах вэ? Тэгээд цаашдаа энэ БЦ вирусын халдварыг бууруулах талаар одоо төлхөө анхаарч ажиллах юм зорилготой байгаа миний хувьд бол. Манай байгууллага маань илэгний нарийн мэргэжлийн олон жилийн одоо туршлагын хүрээнд болохоор залуу эмч бид нар бол маш их одоо практик сурж байна. Одоо ялангуяа залуу эхоны эмч нар маань болохоор маш олон одоо тохиолдлуудыг сурж байгаа. Энэ нь болохоор цааш бид нарт болохоор сурахад маш их төхөөрөмжтэй болж байгаа байгууллага. Тэгээд байгууллагын хамт олон маань өөрсдөө их илдэг учраас хамт олон маань их одоо илдэг нөхөрсөг бие биендээ тусалдаг тийм байгууллага байгаамаа. Би бол одоо яг нөө эхоны эмч хийж байгаа учраас бусад одоо эмнэлгүүдийг харьцуулахад бол манай эхо болон эхо бол ер нь бол бусад эмнэлгүүдийг бол харьцангуй улсын эмнэлэг шиг ачаал ихтэй эмнэлэг. Тэгээд тохиолдол ихтэй байдаг. Тэгэхээр залуу ус бид нар бол маш олон одоо юм шин мэдээллийг авах бүрэн боломжтой бараг сургалтын бааз болохоор эмнэлэг гэж хэлж болохоор байгууллага байгаа манай байгууллага. Байгууллага маань одоогор бол яг 160 төслөгтэй сити маань орж ирэх гэж байгаа. Энэгээр болохоор залуу эмч бид нар бас дахин болохоор ситиний нарийн мэргэжлийг болохоор сурах бүрэн боломжтой байгаа учраас бид нар дахиад нээлттэй байгаа. Дээрээс нь бид нар залуу эмч нар эхоноос гадна ингээд фиброскан буюу илэгний хатуур болон өөгчлөлтийг давхар харах боломж бас нээлттэй байдаг. Бас давхар ер нь бол манай эмнэлэг маань өөрөө эрдэнэтхэн болохоор шинжилгээ хийдэг учраас эрдэнэтхэнээ бас давхар уншиж шинжилгээ хийдэг учраас ер нь залуу улсууд бид нар бол одоо хөрвөх чадвар илүү сайтай болгох одоо болгодог гэж хэлж болно. Гайгүй нөө. За би анх 2017 оны 9 сард Happy Veritas-ийн онцлогооны төвд ажилд орсон. Би өөрөө бол гастроэнтеролог дурангийн эмч хийдэг. Тийм учраас би шууд одоо тойрхолгүйгээр дурангийн кабинетд орж ир дурангийн эмчээр ажилласан байгаа. Мөн гастроэнтерологч эмчийнхаа бас
ажлыг бас давхар хийдэг. Элэгний ВЦ вирусын эмчилгээнд хүмүүсийг бас хамруулж үзлэг онцлогоо хийгддэг байна. За би өмнө нь бол өөр байгууллагад мэдээж ажиллаж байсан. Би бол одоо мэргэжлэрээ ажиллаад 15 жил болж байна. За Happy Veritas эмнэлэгт одоо энэ онцлогооны төвд орж ирсэн миний нэг онцолж харсан юм бол энэ баг хамт олон нэг олон хүн биш цөөхөн хүнийг бүрэлдэхүүнтэй тэгээд хатгсан гар шиг бас ажиллаж чаддаг гэж боддог. За тэрнээс гадна диктатуртай бас хувийн зохион байгуулалттай тэр бас ажиглагдсан. За тэгээд дээрэс нь нэмээд хувийн эмнэлгүүдэд бас тэр болгон би нэг байдаггүй болов гэж би бас бодож байгаа. Эрдэм шинжилгээний баг ажиллаж байсан. Тэр нь бас надад маш их таалагдсан. За өөр онцлог тал нь гэх юм бол бас ажилчид нь бол яг урдах ажиллаад маш завгүй мэдээж ачаал ихтэй байдаг болохоор бүгд завгүй ажилладаг. Тийм болохоор ер нь урдах ажиллаа хийгээл явдаг. Надад бол ажилчид нь таалагддаг. Эрдэм шинжилгээний багтаа гэдэг нь би анх эхлээд би эднийд одоо ажилд ороод энэ байгууллагт ажилд ороод нэг хурал дээр сууж байхад эрдэм шинжилгээний баг ажиллаж байгаа. Тэгээд удахгүй бас нөгөө манай энэ Happy Veritas онцлогоо эмчилгээний төвийн үүсгэн байгуулагч Амарсанаа захирал маань одоо Азийн элэгний холбооны одоо баш холбоотой ажилтдаг нийгэмлэгтэй. Тэгээд тэрнтэй нь холбогдуулаад би бас тийм нэг судалгааны ажил хийсэн байгаа. Элэгний Б болон Б-д хавсарсан вирустэй хүмүүсийн дундах за элэгний хатуурлын зэргийг харьцуулан судалсан сэдвээр судалгааны ажил хийж одоо бас амжилттай одоо илтгэл тавигдсан байж байгаа. За миний цаашдын зорилго гэвэл би одоо бол би анагаах ухааны магистрант. Тийм болохоор би судалгааныхаа ажлыг цаашаа элэгний үйл ажиллагааны чиглэлээр бол үргэлжлүүлэн судалгааны ажил хийн. За гэхдээ энэ байгууллагатайгаа би бас салшгүй холбоотой ажиллана гэж боддог. Энэ байгууллагад орж ирснээр бол би урд нь бол шинжилгээний тал дээр айгүй бага мэдлэгтэй байсан. Одоо бол шинжилгээний тал дээр бол айгүй их зүйлийг сурч мэдэж авсан. Мөн дурангийн талаар, дурангийн онцлогоог яаж хийх вэ? Халдвар хамгаалал, ариутгал гэл айгүй их зүйлийг бол сурч мэдэж авсан байгаа. За Happy Veritas онцлогооны төвийн хамт олон бол маш сайхан найрсаг хамт олон байдаг. За энэ Монголын топ шилдэг компаниудын нэг Happy Veritas онцлогооны төвд бол ажиллаж байгаадаа маш их баяртай байдаг. Супернова гэж нэр маань бол өөрөө одоо энэ галактик гэж ярьдаг те одоо окторгүй ертөнцид анх шинээр бий болж байгаа одны нэршил. Тэгэхээр яг бид нар Монголд анх удаага урьдчилан сэргийлэхийг тухайн үед оруулж ирж байсан учраас одоо Монгол төрж байгаа одоо анхны од гэлбашиг одоо ажиллахын тулд л өгсөн юм нэр байгаа. Яг бидний нэвтрүүлэхээс өмнө бол улсаас ямарваа нэгэн төсөв байдгүй байсан л да. Одоо сүүлийн үед бол яг баярлууштай нэг зүйл бол эрүүл мэндийн яамнаас эрүүл мэндийн даатгалаар дамжуулж одоо хувийн болон улсын эмнэлгүүдэд тодорхой багц шинжилгээнүүдийг одоо өгдөг болж байгаа. Өмнөх жил бол 50 мянган төгрөгийн төсөвтэй байсан бол энэ жилээс 120 мянга гэдэг одоо ингээд сайжрах төлөвтэй байгаа. Энэ бол одоо маш одоо улсаас явуулж байгаа маш том бодлогын нэг юм л да. Тэгээ анх яг манай ах нар том одоо дундах те багах гэд бүгдөө Японд сурч байсан л да. Тэгээ тухайн үед нөө Япон улсаас ч бас тодорхой эрүүл мэндийн чиглэлээр урьдчилан сэргийлэлт ордог байсан. Эндээс бол үндсэн санаа нь гарч одоо энд байгуулъя гэсэн үндсэн одоо юу гэдэг Японд байгаа тэр одоо концепцийг одоо тэр чигээр нь Монголд одоо байршуулах энэ санаа бол анх тэр Японд том хаас маань гарч исэн. Энийг одоо ажил хэрэг болгох талаас нь үүсгэн байгуулж те анх одоо маркетингийг нь бүх юмыг нь одоо барьж авч явчихсан бол манай том ах байд юм аа. Одоогор бол би гүйцэтгэх захирал нь бол хийж байгаа. Анх яг урьдчилан сэргийлэх гэж хүмүүс мэдлэггүй, мэдээлгүй байх үед бол үйл ажиллагаа маш хэцүү байсан л да. Яг өдөрт нэг хүн байд юм уу те. Сардаа нэг 10 гаруй хүн байд юм уу. Маш их олдс багтаа байсан. Одоо бол харьцангуй тэр үеийг бодвол хүмүүс мэддэг болчиж одоо анх орж ирж байсан хүн ч одоо 3 дахь жилийнхаа нүрийг харж ийн гэхлээр чинь 3 жилийнхаа одоо өнөөдрийн тэ өөрийнхөө бие одоо хянах одоо нөхцөл байдланд өнгөж үүсч эхэлж л байгаа юм л одоо эхний үр дүн гэдэг юм уу да. Тэр талаасаа харах юм бол 3 жилийн аяг бас үзчихэд байна да. Стелэг үйлчлэж.
Хандгаар ижил ухааны үндэсний их сургуулийн нүр ам судлалын сургуулийг нүр амны их хэмж мэргэжлээр төгссөн. Тэгээд энэ байгууллагт 6 сард шүдний эмчээр ажилд орсон байгаа. За тэгээд энэ байгууллагыг сонгох шалтгаан гэх юм бол нэгдүгээр намайг энд ирэхэд болохоор шүдний кабинет гэж ерөөс байгаагүй. Тэгээ өөрөө энэ кабинетыг анханасаа нээгээд ажилуулад өөрөө ингээ үйл ажиллагаагаа удирдах явна гэдэг нь маш том хариуцлага, үүрэг хариуцлагатай дээрээс нь маш том аз завшаа юм болов уу гэж бодсон. За тэгээд анх 2018 оны 7 сарын 23-нд манай кабинет албан ёсоор одоо нэгдэж үйл ажиллагаагаа эхэлсэн байгаа. За манай кабинетийн үйл ажиллагаа нь бол хүүхдийн нүр амны өвчний эмчилгээ, за шүд цорох өвчний эмчилгээ, за нүр амны өвчнөө өрсөн сэргийлэлт, нүр амны мэс засал, шүдний толгуурын өвчний эмчилгээ, нүр амны салстын өвчин зэрэг чиглэлүүдээр одоо ажиллагаа эмчилгээг хийгдэж явж байна. За тэгээд энэ хугацаанд бол нийт одоогийн байдлаар 400 гаруй хүнд нүр амны өвчний тусламж үйлчилгээг үзүүлээд явж байна. За би 2018 оны 10 сараас эхэлж хөлрийн аюулгүй байдал эрүүл ахуйн албаны даргын ажлыг хүлээж авсан байгаа. За тэгээд хөлрийн аюулгүй байдал эрүүл ахуй гэдэг нь өөрөө маш тийм чухал одоо албал даяагаад гэх юм бол тухайн ажилтнууд ажлын байранда хэрхэн аюулгүй ажиллах вэ гэдэг талаас нь тухайн хүний амь нас эрүүл мэндтэй холбоотой ажил учраас энд бол маш их тийм чин сэтгэлээсээ дээрэс нь тухайн байгууллагын ажилчдыг ямар нэг үйлдвэрийн осол гэмтэл бусад шалтгаанд гэмтлүүдээс өрсөн сэргийлэх талаар бид нар ажиллаж байгаа. Тэгэхээр энэ байгууллагт орж ирснээс хойш би маш олон зүйлийг сурч авсан. За жишээлбэл энэ кабинетыг одоо эхлээд байгууллаа гэхэд бас компаниудтай очиж гэрээ хэлцээр хийх, за хүмүүстэй уулз зөвлөгөө авах. Дээрэс нь манай байгууллагын нэг онцлог бол бусад нөгөө кабинетуудаа хамт нийцэж ажилладаг учраас за мэрэгжлийн тал дээрч тэр бусад мэрэгжлийн тал дээрч тэр за дээрэс нь бас нөгөө нэг захирал бус эмчнээсээ хүнтэй ер нь хэрхэн харилцахын дээрэс нь тухайн хүний хөгжил буюу одоо зохион байгуулалтын талаар цагаа хэрхэн зөв ашиглахын за тэгээд өөрийгөө одоо яаж хөгжүүлэх гэдэг талаас маш одоо олон зүйлийг суралцж авсан байгаа. За манай байгууллагын онцлог бол хамгийн сүүлийн үед одоо гарч бий болсон одоо эмчилгээний арга аргачил онцлогооны багаж тоног төхөөрөмжүүдийг хэрэглэдгээр онцлогтой байгаа. За манай шүдний кабинетийн хувьд бол бид нар тухайн хүнийг халдвар хамгааллаас сэргийлэхийн тулд бүх хүн дээрээ нэг удаагийн багаж ариутгасан багаж хэрэглээд тэгээд шууд дараагийн үедээ дахин шинэ багаж задлдаг. Тэгэхээр манай одоо байгууллага манай шүдний кабинетээр үйлчлүүлсэн тохиолдолд үйлчлүүлэгч маань бол ямар нэгэн халдвар авчих вэ, ямар нэгэн эрсдэл өрчих вэ гэсэн тийм айдасгүй байх тийм боломжтой гэсэн. За манай цаашдын зорилго бол Монгол улсад бол нүр амны өвчний тархалт бол маш өндөр тархалттай байдаг. Цаашдын зорилго бол Монгол улсын хүн амын дунд нүр амны өвчнөлийг бууруулахад өөрийн хувь нэмрээ оруулах. За дээрэс нь кабинетийнхаа үйл ажиллагаа өргөжүүлээд за нүр амны согцол, нүр амны гажиг заслын чиглэлээр эмчилгээ хийж эхлэх гэсэн зорилготой байгаа. Ажилд ороход бол их сайхнаар хүлээж авсан. Тэгээд ерөнхийдөө ажил хэрэгч их олон янз бүрийн ажил дээр хөрвөх чадвартай тийм хамт олонтой ажиллаж байна. Тэгээд заавал одоо би ингээд шүдний сувлагч гэж бас нэг юм дээр хязгаарлахгүйгээр тэгээд бас сорь заавах, шинжилгээний хариу өгөх гэх мэтийн ажлуудыг бол хийж исэн. Гэхдээ надад бол тэр сорь заавах хугацаанд лабораторийн үйл ажиллагааг харж бас шинжилгээ өгөх хугацаанд хүмүүсийн шинжилгээний хариун дээр бас ямар гардгийг бас мэдэж авсан. Тэгээд хувийн байгууллага гэдэг чинь
маш их тийм өргөн цар хүрээтэй тэг хүний мэдлэгийг тэлсэн тийм газар юм байна гэдгийг би ойлгож авсан. Бид нар ер нь эмчнэрийн зүгээс эмнэлгийн ажилтны зүгээс эмч эмнэлгийн ажилтны ёс зүйн дүрм гэж байдаг. Энийг бид нар алхам бүртээ энийг баримтлах хэрэгтэй байдаг. Үүгээрээ бид нар хүндээ хүнлэг ханддаг. Энэ хүн хэдэн төгрөг төлөөд манай байгууллагад орж энэ манай байгууллагын босгоор олгосон нь бол гол биш. Тэр хүн сэтгэлд нийцсэн үйлчлэгийг энэ үзүүлэх нь хамгийн гол. Хүнлэг инэрэнгүй байх хэрэгтэй гэсэн зарчмыг л байжтайг болгодог. За тухайн байгууллагатаа би энд ажилласнараа өөрийнхөө мэдлэг боловсролыг дээржүүлэх байнга суралцахыг хичээдэг. Ингэснээрээ одоо манай иргэдийн дунд антибиотик гэдэг юмнаас замбраагүй хэрэглэдэг болсон. Үүн дээрээ би дүгнэлт хийгээд тухайн байгууллагад орсноос хойш антибиотик мэдрэг чанар гэдгийг өөрийнхөө өөрчлөсөн үйлчлүүлэгчийн дунд байнга үзүүлж байна. Ингэснээрээ тухайн хүн аптект ороод уурын антибиотик сонгодог биш. Тухайн яг өөрт нь таарсан антибиотик сонгодог болсон. Үүнтэйгээ холбоотойгоор би судалгаа хийснээрээ 2016 онд 17 оны олон улсын эмчнэрийн өдрийг тохиолдуулан онфрактын бах хурал манай байгууллага зохион байгуулсан. Энэ дээрээ гүйцэн үйлчлэгээ өргөслийн үеийн антибиотик мэдрэг чанар гэсэн сэдвээр илтгэл тавьсан. Мөн Монголын элэг судлалын холбооноос зохион байгуулсан Аз намхан 7 орнуудын элэг судлалын олон улсын их хурал болсон. Мөн энэ дээр их хэмж од гэрэл, их хэмж ундрмаа нартай Б болон Д вирусын хавцарсан халдварын үедх элэгний өөрчлөлт сэдвээр илтгэл тавьж оролцсон. Энэ манай байгууллага тухайн хүнээ хөгжүүлэхэд илүү давуу талтай байдаг. Хоёрдугаар гэх юм бол ерөөсөө кейс чөлөөтэй байдаг. Тийм болохоор бид нар мэдлэг өөрөө ур чадвараа дээшлүүлэхэд маш ахиц гаргахад бол байгууллагын удирдлага болон манай хамт олонны зүгээс дэмжиж өгдөгт нь би бас талархаж явдаг. Энэ антибиотик мэдрэг чанар судалгаа хийгээд явах нь бол манай лаборатори өөрснөө бактериологийн шинжилгээг хийдэг байснараа энэ нь бас давуу тал болдог. Тиймдээ бид нар бас мэдлэг мэргэжлээ дээшлүүлэхэд илүү сургац илүү төхөн болж өгдөг гэж боддог. За сайн байцгаана уу. Намайг Сангийн мөнх цэцрал гэдэг. Би рентген техникч мэргэжилтэй. Энэ мэргэжлэр одоо улсад 35 жил ажиллаж байна. За энэ Happy Veritas эмнэлэгт ороод би 3 сар болж байна. Энэ эмнэлэгт одоо энэ сайхан хамт олонны дунд орж ирсэндээ би их баярлж явдаг. Миний ажилдаг одоо мэргэжил гэх юм бол одоо энэ дижитал аппараттай. Дижитал аппаратандаар одоо бүх төрлийн зураг авч одоо иргэддээ үйлчилж байна. Бусад зүгээр эрдийн аппаратуудыг бодвол дижитал аппарат бол ер нь бүх рентген зураг авна гэдэг чинь рентген туяаны тусламжтайгаар хальсан дээр одоо тухайн эд эрхтний зургийг буулгахыг л одоо зураг авалт гэж нэрлэж байгаа юм. За би энэ эмнэлэгт орсноор бол их бахархаж байгаа. Маш гоё эвсэг, найрсаг хамт олон, ажилдаа маш одоо чадамгай, мэргэжсэн хүмүүсээр баялаг. Тийм сайхан хамт олонны дунд орсондоо бол их баярлж байна. Суперновагийн үндсэн үйлчлэгээ бол яг Японд бол хэвтэнгээ үзүүлж болдог. Бид нарс тэрийг одоогоор ер нь нэвтрүүлье гэсэн бодол байгаа.
хэвтээд 7 хоногийн хугацаанд хэвтээд тэр хугацаандаа өөрийнхөө одоо бүх зүйлийг үзүүлэх боломжийг нээж өгье гэж. Энд бол мэдээж хэрэг одоо нүд нүд чих хамар хоол мэдрэл юу гэдгийг те доошоогоо элэг бөөр цүс гэл ингээл ясны сэргжилт гэл ингээл бүх юм руу ингээд наривчилсан шинжилгээнүүдийг авч те тэр тухайн үнийг 7 хоногийн туршид тэр шинжилгээн дээр нь үндэслэн тодорхой эмчилгээг хийж ингэж гаргаж явах юм одоо үйл ажиллагааг удахгүй эхлэе гэсэн бодолтой байгаа. Ер нь бол залуучуудад бол нэг өвдөд байх юм харьцангуй бага байдаг. Тэр утгаараа ч харьцангуй үний хувьд бол маш хямд зөвхөн залуучуудад тохиолдож болох гэж өвдсөн юу байна. Тэгэхээр сүүлийн үед бол залуучууд маань одоо залуу гэхээргүйгээр их янз янзын одоо өвчтөй болж байгаа л доо. Тэгэхээр энэ утгаараа бол сүүлийн жилүүдэд бол нэг залуу гэж одоо ялган салгахааргүй болчиход байгаа. Ийм юмрал одоо явж байна. Тэгэхээр улам л одоо утсан сэргийлэх руугаа Монголын ард түмэн маань өшөө зүтгэж үүдийн тэрэнд одоо хамрагдаж уламжлал болгож ингэж явах нь одоо хувь хүн болон гэр бүл ах トゥ төрөл саданд одоо хэрэгтэй л зүйл дээ. Happy Veritas гэдэг компани байгуулдаг тэрийг удирдах байгаа үүсгэн байгуулсан хүний хувьд юу гэхээр маш том хоёр гавьяа байгуулсан энэ компани бол. Нэгдүгээрт нь юу гэхээр зэрэг Монголын ард түмний толгойд илгийг гэмтээдэг, өргөсүүлдэг, цаашлахаараа одоо үхлийн шатанд хүргэдэг хамгийн гол зүйл нь бол илгэний вирус гэж юм байд юм байна гэдэг. Одоо илгэний олон вирус ба тэрний хамгийн гол түгээмэл нь BC2 вирус ба штэ. Энд чинь илгэний өргөсөлттэй хүмүүсийн 90% нь хор тавдраар одоо ертөнцийн мөнхөсөө гэдэж байгаа хүмүүсийн 95% нь BC вирусын шалтгаантай байгаа. Тэгэхээр тэрийг устгах юм бол цаад нэг 5-аас 10% нь бол бусад шалтгаан генийн ч гэдэг юм уу, удамшлын ч юм уу, нэг бол архиталт одоо биднээсээ сайн мэдгээр архиталтын юутай гаралтай гэсэн ийм цөөхөө юм туваагдж байгаа байхгүй юу. Тэгэхээр одоо тодорхой хугацаанд 10 хүн нас бардаг, илгэний өвчлөөр нас бардаг байлаа. Тэрнээс 5-аас бишээ. Нэг хүрдэ. Дээдл нь нэг хүн л өөр шалтгаанаас цааж өсөн дандаа вирусны гаралтай асуудлаар насрах нь шүү дээ. Тэгэхээр энэний учир шалтгааныг бол энэ 10 жилийн хугацаанд олон түмэнд бол хүргэсэн. Тийм ч учраас одоо ил бүтэн Монгол хөтөлбөр маш амжилттай хэрэгжиж байгаа. Тэгээд 20 он гэхэд дэлхийн жишг орн болгоно гэж байгаа шүү дээ. Илгэний С вирусээс салсан жишг орн болгож зарлана гэж байгаа. Тэрний төлөө монголчууд одоо Монголын бүх эрдэмтэд, Монголын бүх геофилологч эмч нар, бүх лабораториуд энэ л ингээ ороод явж байгаа. Мэдээж энэ Happy Veritas ганцаараа тэрийг хийж чадахгүй. Энэ олон одоо дүүнер бол энэ ямыг хийж байгаа, сайн хийж байгаа ийм юутай. Тэгээ энэ хөтөлбөр их амжилттай сайн явж байгаа гол шалтгаан нь болохоор ард түмэнд бол толгойд нь энэ илгэнд нэг мундаг эвгүй амтан үржээд идэм байна. Инээсээ салъя гэсэн бодол нь хайгуу хатуу суудсан. Дээрээс нь улсын төрийн удирдлагуудад төрийн өндөрлгүүдэд энэнийг салгаж яж ард түмний жаргалтай дундаж наслтыг өсгөж аз жаргалтай сайхан амьдруулах юм байна. Ёстой юм байна гэдэг үүргийг ойлгочихсон. 3 дугаарт нь дэлхийн эрүүл мэндийн байгууллага бол Монголыг энэ төслийн хүрээнд бол монголчуудыг бол дэлхийн жишг орн болгоё гэсэн ийм зорилгонд тэмүүлж байгаа. Тэгээ монголчуудыг сонгосон хоёр шалтгаан байгаа гэж би дотроо бодъё. Нэгдүгээрт нь ард түмэн хүлээн авалттай байна. Хоёрдугаарт нь Монголын удирдлага төрийн удирдлагууд бол өндөр түвшинд энийг хүлээн зөвшөөрч байна. Гуравдугаарт нь цөөхөн хүн амтай учраас бол үрд нь маш богино хугацаанд тодорхой гарна. Олон одоо сая хүнтэй юм уу тэрбум одоо хүнтэй газарт улс орныг энийг сонгоод хийх юм бол хэдэн 10 жил үргэлжлэн шүү дээ. Гэтэл бол Монголд 3 сая хүн чинь ямар 3 сая удаан энэ өвчнөө өвчлсөн байгаа шүү дээ. Тэгэхээр үрдэн маш хурдан гарах байхгүй. Эрүүл Монгол хүний төлөө хамтдаа
Тэгэл ханамжтай л харах хэрэгтэй шүү дээ. Тийм биз дээ. Энэ асуултаа яана гэдэг. Содтаг жоо яана гэдэг асуулт. За энэ эмнэлэгт ажиллаж байхдаа юуны өмнө миний зорилго бол хэвтэн эмчлүүлэгчдийн тоог нэмэгдүүлэх, орны фонд ашиглалтыг нэмэгдүүлэх талаар бол өөрөө бол нэлээд санаачлал гаргаж ажилласан байгаа. Үүний үр дүнд бол урд байсан ор ашиглалтаасаа бол 2017 оны жилийн эцээр бол 80 гаруй хувьтай байсан. Энэ бол бас манай хамт болны манай багийн одоо үйл ажиллагаатай холбоотой гэж боддог. Юуны урд бол энэ твтж байгаа хүмүүстэй сэтгэл ханамжийн зөвлөгөө өгнө. Бүх талын одоо өвчин эмгэг дээр нь бол тусал дэмж ажилдаг. Ганцхан илгэний эмнэлэг гэдэг тодотголтой бол зөвхөн илгээл эмчилнэ гэсэн ойлголт бол хүмүүст байдаг. Одоо тийм биш. Энэ хүнд бол ямар эргэтэн системд ямар өөрчлөлтүүд байна, тэрэн бүгдэд бол эмчилгээ хийж гаргадаг байгаа. Ер нь бол миний өөрийн хувийн бодол бол хүмүүсийн эргэтэн системийг бол салгаж бол ойлгож болохгүй. Ер нь бол бага орон зайд энэ бүгд маань байдаг гэдгийг бол хүмүүстэй бол юуны төрөнд бол ойлгож сэтгэл заслын эмчилгээгээр эхэлдэг байгаа. Хувийн эмнэлэг, хувийн сектор гэдэг ойлголт бол надад нэг байгаагүй. Тэгээд анх энэ эмнэлгийн дарга Дүрэмаа гээд эмэгтэйтэй ирж уулзаад маш их өндөр сэтгэл төрсөн. Ер нь хувийн эмнэлэг бол бас хүнд хурж үйлчлдэг юм байна. Орчин нөхцөл нь сайн байдгийм байна. Бас сайхан санагдсан л да. Тэгээд ингээд ажилд орох талаар энэ Дүрэмаа захиралтай уулзчаад 11 сарын 9-нд бол анх энэ тэрж ажлаа хүлээж авсан. Анх ажилд ороход бол Монгол улсын гавьяат эмч Чойж Янц гээд нэгдүгээр эмнэлэгт 30 жил ажилласан энэ гавьяат эмчтэй нэг баг болж ажиллах тийм одоо боломж бүрдэж энд бол их бас их надад тааламжтай санагдсан. Тэгээд анхны бол юм бүхэн их сонирн байсан. Улсын эмнэлэг бол 50, 60, 70 хүний дунд ажилдаг бол энд одоо нэг 20-30 хүн бол тэ их нэг ажлын ачаал бага юм шиг санагдаж тэгээд хүндээ хурц үйлчлэх юм байна. Яг хүнд яг хурсан үйлчлэгийг энд бол хийж болох юм байна гэдэг ойлголтыг аваад тэгээд ажиллаад намайг ажилд ороход бол одоо магадлан итгэмжилт ороогүй эмнэлэг байсан. Тэгээ ер нь магадлан итгэмжилт оруулъя гэдэг 2013 оноос эхлэн бэлтгэл ажиллаа хийгээд 2014 оны 7 сард бол магадлан итгэмжлэлээ авсан. Энэ жил гаруй хугацаанд бол одоо 400 гаруй хуудас материал бэлдэж энэ материалыг бэлтгэхэд бол ерөнхий захирал Дүрэмаа даргын туслах нарийн бичиг үлзийхүү нартай хамтарч бол 14 оны 7 сарын 4-нд анх магадлан итгэмжлийнхаа гэрчлэгийг авч тэр үе бол өстой маш миний амьдралд тод мөрөө үлдээсэн маш сайхан ажил явуулсан. Очтой эмчнэр маань хүнд онш тавьдаг юм байна. Эргээд ард түмэн эмнэлэгт онш тавьдаг юм байна да. Тэгээд сайн эмнэлэг рүү очиж шавдангаан баттдаг юм байна. Одоо энэ эмнэлэгт гэхэд гандан дэгчлэн хийдийн хамб Чойж Янцгой төрийн шагналт соёлын гавьяа зүтгэлтэн, урлагийн гавьяа зүтгэлтэн, гавьяа жүжигчин Сосрором онц бүрэн эрхтэлчин сайд Хүрлбаатар гойнор наттай цуг тордлог хийлгээд
насаа уртсгоод ингээд байж явах юм. Тийм. Эднийх бол энэ өрний ангаах ухаан дээр дорны ангаах ухааныг нэмээд тэр хоёр ухаан дээр дэлхийн орчин үеийн ангаах ухааны ололтыг нэмсэн учраас ер нь үнэхээр сайн эмнэлэг, сайхан эмч нартай хүн бүхэн ажилсаг шоргоолж юм уу ихэл балцсаг шиг. Одоо энэ хүүхэд намайг авшиг алгатал эчиг л гурил шиг минь туслал. Өнөө гүйхтэй удаан болцсон сусан судлыг итгэвчүүлээд өгөнгүүт. Тэр толгой үүлийн салхиос юм шиг саруулах юм болоо л өвчих юм да. Тэгээд одоохон сайхан байна. Энэ 90 даваад насхавах насанд өдөө хэрт яваачин эмнэлэг эмч соёлогч нарын ач шүү дээ. Ерөөсөө уламжлалт ангаах ухаан буюу дорны ангаах ухаан бол маш олон жилийн түүхтэй, хэдэн мянган жилийн түүхтэй. За тэгээд энэ олон одоо маш том шинжлэх ухаанаас суралцаж сурсан мэдснээ бас хүмүүст одоо хүргэж хүн ардынхаа одоо үйлчлүүлэгч нарынхаа эрүүл мэндийн боловсролыг дээшлүүлж уламжлалт ангаах ухаанаараа бас эмчилж оншилж тэгж байгаадаа одоо миний хувьд бол их сэтгэл хангалуун бахархалтай байдаг. За тэгээд цаашид бол ерөөсөө уламжлалт ангаах ухааныг хөгжүүлэхэд өөрийн гэсэн хувь нэмрээ оруулах одоо мэдсэн сурсан бүх зүйлээ л одоо дайчилж ажиллана л гэж боддог. Би цаашдаа бол арц нурууны барайцал гэдэг юу юм одоо манайхны хэлээд байгаа те хэл зансан арц нурууны барайцал төслийг бас энэ эмнэлэгт үйлчлүүлэгчдэд энэ эмнэлгийн үйлчлүүлэгчд бас хүргэх зорилгоор ажиллаж байгаа. Тэгээд энэ 18 онд бол ер нь хэвшүүлээд ажиллаад эхэлчих гэсэн зорилготой ажиллаж байна. Миний хувь нэмрэх юм бол одоо энэ байгууллагт ороод энэ голцоо энэ уламжлалын талаар барайцлын талаар уламжлалын барайцл болон арц нурууны барайцлыг гол нь үйлчлүүлэгчтэй хүртээмжтэй хүргэх тэгээд энийг одоо танин мэдүүлэх үйлчлүүлэгчтэй танин мэдүүлэх сурчлах зорилгоор ажиллаж байна да. Соёлогчны үүрэг бол хамгийн гол нь үйлчлүүлэгчтэй хүндтэй анхаа юу эмнэлгийн тусламж үйлчлэгийг маш сайн чанартай үйлчлүүлэгтэл оршдог. Юу үйлчлүүлэгчтэй сэтгэл ханамж 100% байхад бол бидний хамгийн гол нь бахархал байдаг. Тэгээ одоо ер нь соёлогчаар ажиллахдаа их дуртай хар багасаа л ер нь соёлогч болохыг хүсдэг байсан. Одоо энэ жил 36 дахь жилдээ ажиллаж байхдаа их маш их баяртай байна. Би анх Атган тэнгэрийн тэнд байхад нь орж байлаа. Тэгэхэд эмнэлгийн одоо би нөгөө хүрээгээ бас сайн мэдэхгүй энэ ч 60-70 ажилчинтай энэ том топ байгууллагад би орж байгаа гэдгээ барах удаа хэлэхэд мэдэхгүй шахал хэллээ шүү дээ. Тэгээд анх тэнд яг сайхан хүлээж авсан. Тэнд 10-аад гаруй гаруй ажилчинтай байсан. За тэнд үйл ажиллагаа эхлэхэд би оролцоод одоо энэ олон салбарууд одоо 104 баруун эдгүүд одоо долоо буудлын тэрэг зөндөө салбаруудаа энэс хойш зөндөө олон газар нээчээд байна. Одоо хүмүүсийн ард түмний төлөө бол одоо үйл ажиллагаа явуулж байгаа. Сайхан хамт олон, биеийн сайхан хамт олонтой ажиллаж байгаадаа бол баяртай байдаг. Интерферон эмчилгээ гэдэг маань өгөхлөөр вирусыг хөнөөх өөрөөс эмчилгээний эхлэл юм. Вирус гэдэг ойлголт угаасаа 1960-аад оны үед тэр Австрал антиген буюу элэг нэг ийм хоруу чанартай ийм бодгаал хүний биед байдгийн байна гэж вирус гэж тэр 60-аад онд нэрлж байгаагүй.
Австрали антиген гэсэн нэрийн дор судлагдаад цаашдаа өнөөдрийн хүртэл судлагдаж явсаар байгаад А, Б, С, дельта гэх мэт ангиллаж тип төрлийн хүртэл тодорхойлж ингээд өвөрмөц эмчилгээний асуудал улам боловсронгуй болж байна л да. За энэ дээр юу гэхээр одоо хамгийн сүүлийн үед энэ Монголд элэг бүтэн монголчууд гэсэн хөтөлбөрийн дор одоо хорвааны C вирусын өвөрмөц эмчилгээ дээр энтхийн одоо мөн энэ төстэй эмчилгээ энтрийг хүмүүсүүд одоо өн төлбөргүй хөнгөлөлтөд хийлгэж хүмүүсүүдийн вирус бас одоо эмчилгээний үр дүн өндөртэй байна гэсэн ам сайтай байгаа. Ингээд интерферон эмчилгээ маань цаашдаа эхлэж ингэж яваад их удаан дагнж хийгдээгүй энэ өвөрмөц эмчилгээнүүдийн орчин үеийн аргаар үндсэндээ солигдож яаж байгаа гэж хэлж болно. Ийм байдлаар хийж байгаа эмчилгээний даагчийн хувьд бол одоо олныг хамарч явагдаж байх шиг байна. Ерөнхийдөө энэ элэгний талаар өвөрмөц орийн шинжилгээг анх нэвтрүүлсэн эмнэлгийнийг бол энэ мөн гэж хэлээд байдгийн учир бол Францын Экосианс гэдэг фирмийн өвөрмөц аппарат элэгний хатуурлын зэргийг тодорхойлох ийм аппарат эднийх оруулж ирсэн. Файбрескан гэж. Энэ бол одоо тэр эхо долгион цогх долгионоор хавсарч энэ элэгний сорвжилтын зэрэг хэддэх үедээ байна. Сорвжилтын зэргээс хатуурал руу шилжиж байгаа энэ үеийн ямар зэрэгтэй байна гэдгийг тов тодорхой хэлж өгдөгөөрөө зүгээр эхогоор хараад нүдэн багцаагаар хэлжсэн юуг бол одоо халж өвөрмөц одоо ийм тодорхой хариу гаргадаг ийм багжийг мөн эдний эмнэлэг анх одоо хэрэгэлсэн ийм том давуу талтай. Тусал толбын сте. Тий, надад За, сайн байцгаана уу? Намайг Үүрцах гэдэг би интерферон альбан эмнэлгийн эмчилгээний хоолны дагаач байна. Энэ эмнэлэгт 2017 оны 4 сараас эхлээд өнөө хүртэл ажиллаж байна. Тэгээд энэ хугацаанд хэвтэн эмчлүүлж байгаа үйлчлүүлэгч нартай амт чанар сайтай, илчлэг, тэгээд колор сайтай, тэгээд гол нь хоол эмчилгээнд нь таарсан хоолоор амтлаг илчтэй хоолоор үйлчлэгийг хичээдэг. Цэвэр сэдэмсгээр орчин бүрдүүлж тэгээ хүмүүс одоо энэ дэрж өөрсдөө цэвэрхэн сайхан орчин дэрж өөрсдөлж байгаад хүмүүс аяг сэтгэл хангалуун байдаг. За баярлалаа. Би ер нь багасаа цэвэр цэмцгэр байдлыг эрхэмжиж ажилдаа өөрийнхөө сэтгэл зүрхээ гаргаж ажилладаг. Тэр зам маань одоо ингээд ямар нэгэн байгууллагад яваад ажиллахад яг л хэвссэн байдал дээр онцлогтой байдаг л да. Ингээд би ажилчдынхаа хувцсыг болохоор ерөөсөө тухайн үйлчлүүлэгчд харьцаж эхний угтах тэгээд эмчнэр маань хөдөлмөрчтэй явдаг учраас хувцсыг нь аль болох үзэмжтэй тэгээд
цаг хугацаанд гарахыг эрмэлздэг. ...11 сарда ажилд ороод 12 сард шинэ жил болоод тэгээд нэг сарын дотор одоо сайн ажилласан гэж жинхлэгдээд шуурхай ажилтан гэсэн шагнал авч ирсэн анх одоо ороод авсан шагнал маань. Тэгээд тэрнээс хойш байгууллагын авраг болсон, хөдөлмөрийн алдар авсан. За тэгээд маш хариуцлагатай ажилтан гэсэн шагналуудыг ер нь бол авсан. Шинээр ажилд орж байхад бол яг ихэндээ жоохон имижлээсэн л да. Тэгээ одоо яг дотор нь ороод ирэхэд хамт олон маш сайхан өгдөж авсан. Тийм болохоор одоо ямар ч нэг тийм юугүй сэтгэл санаа зовных юмгүй хамт олонныхаа дунд ороод ажиллаж байна. Би энэ байгууллагад ажиллаж байгаадаа сэтгэл хангалуун байдаг. Яг гэвэл манай энэ байгууллагын аппарат багаж тоног төхөөрөмж сүүлийн үеийн шилдэг технологиудаар шилдэг шинэлэг технологиудаар ажилладаг манайх. Энэ бол их гоё асуудал болж байна. Энд ингэж барилж үйлчлэгийг бол ойртуулж хүн ард олонд бол шуурхай үйлчилж ийн гэдэг чинь их зөв гэж би зөв зүйтэй асуудал болж байна гэж бодож байна. Сурсан зүйл бол маш олон. Одоо ингээд өдөө олон зүйл 17 онд орсон гэхлээр 18 он, бараг 19 онтой залгаж байна. Тэгэхээр сурсан зүйл маш олон байгаа даатлагч тусна. Мэдээж шинээр төгсөж ирсэн залуу боловсон хүчинд бол сурах клиник онш, тэгээд ахмад эмчнэрээс сурах зүйлсүүд бол их байсан. Тэгээд тэрийн тухай бүрт нь бол сурж байсан. Дээрэс нь кайзен саналыг манайхан өгөх төвшүүлж ордог байгаа. Тэгээд кайзен саналаар ер нь тэрний дагуу ажиллахад их зөв юм байна гэдгийг хувь өөртөө бас нэлээд тусгаж авч ирсэн. Тийм. Тэгээд шагналын гэх юм бол яг энэгээр тэргээр гэж чагнаад төгсөн зүйлс байхгүй ч гэсэн манай байгууллагын удирдлагууд тэгээд үйлчлэгээний албаны дарга, маркетингийн тэгээд хүний нөөцийн албаны дарга зэрэг хүмүүс бол өдөр бүр залуу ажилчдад бол цаашаа ажиллах тийм урмын сайхан үгээр шагнадаг. Дээрэс нь манай албаны дарга тийм ерөнхий эмч, инхтвэ эмч ням сүрэн чойрт бас маш их баярлдаг. Тийм. Өөрийнхөө чаддаг бүхнээ зааж өгнө. Тэгээд үнэхээр болохгүй байгаа хүмүүстэй яг тулж ажиллаж чаддаг болохоор тэр бүгд нь шагналын болов гэж ойлгодог таа. Тэгэхээр хувь хүний талаас бол зүгээс маш их хичээл чармаалт гаргах хэрэгтэй. Дээрэс нь маш их зоригтой байж тэр зүйлсийн цаана гарна. Тэгээд мэдээж тэр салбарын ажиллах өдөр болгоны шинжилгээний хариу тэгээд клиник оншууд, давтан үзлэгүүд гэх мэтчлэн зүйлсэдээ бүгднтэй нь холбож өгч байгаа. Дээрэс нь өөрөө бас маш их сайн уншиж, мэдэж, суралцж тэдгээр ажилттай зурлахгүй бол энэ бол бас нэлээд яриутай зүйлс ахгүй. Тэр зам хүнийг ангаах, тэгээд эрүүл мэндийн үйлчлэг өгж байгаа салбар болохоор тэр тал дээр яг туршлага дутчихсан зүйлс байсан ч гэсэн бас энэ бүгдийг даваад гарсандаа бас баяртай байна. Эрүүл Монгол хүний төлөө хамтдаа
Чи энэ хамрын ярих юм уу? Чи өгсөн юм чи өгсөн шүү. Эндээс тэмдэглээд. Энийг битээ дээрээ гэж цаад өөр. 24 үзүүлэлттэй. Юутай шинжилгээ? Шилсний шинжилгээ болтой. Маргааш авч болно. Тий. 12 хүртэл авах шүү. Тий. Тэр найруулагчид өгөх гээд нэг 3 үйл байгаа юм. За. Та дамжуулах. За. Яг тэр юм бэ. Тий. Янцл оруулаа. Би янцл оруулах шаардлага хабж ирж байгаа том хон үндэс дээр шүү. Тэр хамын тэр хэмжээсэн зөвшөлтгөө те. 11 сар. Тэгээд тэр чиглэлээр бол хэлж идэх учраас тэгэл тийм гой холбоо ярьж. Орсон цагаас хойш мэрэгчлэнүүдийг одоо хүний нөөцийн хэмжээнд судлах, боловсруулах, сургах, ажлын байранд дадал хэвшил олгуулах энэ чиглэлээр бол нэлээдгүй одоо хугацааг өнгөрүүлж сургалт хийж ажилласан байгаа. За хоёрдугаарт бол ер нь бол нийгмийн эрүүл мэндийн чиглэлээр хүн ардад энэ илгэний өвчлөөс урьдчилан сэргийлэх, за цаашлаад ходоодны хеликобактер, за бүх төрлийн одоо өвчнөөс сэргийлэх халдварын талаар маш олон хүнд одоо яриа сургалт хийсэн байна. За ер нь өнөөдөр хувийн ч бай, хувьсгалын ч байгууллагт бол нийгмийн эрүүл мэндийн чиглэлээр төлөвлөртэй төлөвлөгөө сургалтуудыг хийж байгаа нь үл их цөөхөн байдаг. Манай компани нэг одоо давуу тал нь бол хүн ардад одоо энэ сургалтыг бол багаараа албан байгууллагын одоо хүсэлтээр хүлээж авч одоо өрчин сэргийлэх үйлчлэгийн талаар, шинжилгээ онцлогооны талаар үн төлөвлөгөө сургалт хийдэг нь бол одоо их сайшаалтай сайн зүйл байдаг. За хоёрдугаарт бол энэ компани бас одоо онцлог хүн ардад эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлж байгаагийн хувьд бол хүмүүнлэгийн ажлыг бас их сайн хийдэг байгаа. Би ч өөрөө өмнө нь бас улаан залмаа нийгэмлэгт 20 жил бас ард иргэдийн дунд хүмүүнлэгийн одоо ажлыг өрнүүлэх энэ чиглэлээр бол бас нэлээд одоо туршлага хоригдлуулсан ийм хүн одоо ирж ажилласан. За дээрэс нь энэ үүсгэн байгуулагчд болоод энд ажиллаж байгаа удирдлагын зүгээс компани нийгмийн хариуцлагын хүрээнд маш их хүмүүнлэгийн ажлыг хийдэг. Тухайлбал томоос нь дурдах юм бол 2016 онд 9 сарын 15-наас 12 дугаар сарын 15-ныг дуустал 3 сарын хугацаанд бид 30 гаруй мянган хүмүүсийн одоо элэгний БЦ вирусыг илрүүлэх шинжилгээг үн төлөвлөгөө хийжсэн. Амнаас авна. Баас амны замаар эмнэлгийн нөхцөл шинэ уус. Capiveritas төв маань Монголд анхдагч одоо вирус тоолох, элэгний вирус тоолох юм үйл ажиллагааг явуулж эхэлсэн юм туршлагатай ийм байгууллага байгаа. За энэ байгууллагын энэ явуулын шинжилгээний багийнхан бол Дархан хотод үндсэндээ 14 хоног ажиллаж байна. За энэ ажиллаж байгаа хугацаанд хугацааг ашиглаж одоо иргэд хөдөлмөрчид та бүхнийг залуучуудыг энэ одоо шинжилгээний онцлогооны үйл ажиллагаанд бүрэн хамрагдахыг хүсэж байна. Өөрөө өөрийнхөө эрүүл мэндийг хамгаалж урдсан сэргийлэх энэ үзлэгт орсноороо та өөрийгөө цаашлаад ирээдүгээ хамгаалах болно. Ямар шинжилгээ өгөх юм? Устцээ мустаа. Бас өтгөн үзүүлдэг. Өтгөнүүд их хэрэггүй. Лавтар жоохаач хүмүүс аймаг авч. Би зэрэг цацах гэдэг шүү. Батаа ийм яагаад манай өөрөө хэлээ. Захиргааны аргын дагуу. Энд бол одоо манай баг хамт олон бол маш сайхан хамтарч ажилласан, ихэвч ачааллын ард гарсан энд олон сайхан одоо ажилтнууд ажиллаараа, зүтгэлээрээ, идэвхээрээ өөрийн сэтгэлээр их шалгарч харагдажсэн. Би энд бас зарим хүмүүсийг дурдахыг хүсэж байна. Тухайлбал одоо манай лаборатори ажилтнууд бол одоо ч ажиллаж байгаа хүмүүс бол маш их одоо ачаалттай ажиллаж байсан. За хоёрдугаарт нь маркетингийн багийн одоо хүмүүс бол бас их сайн ажиллаж байсан. Тухайлбал одоо
лабораторийн асуудал ирсэн дэд захирал инх туяа байна. За нямааху эмч байна, ням сүрэн эмч байна. За лаборантууд байна. Тэрийн энийг гэхгүй багаараа баг болж их чадварлаг ажиллаж ирснийг бол үнэхээр дурдахад бол их таатай байна. За маркетингийн менежерүүдээс бол өглөө 5:30-д босоод л бусдыгаа цуглуулж аваад орой 21, 22 хүртэл өдөрт 800-аас 1000 хүнд очир өгөөд бид ингэж одоо 3 сарын турш ажиллаж исэн бол энэ компани түүхэнд томоохон ард иргэдтэй ч оруулсан хөрөнгө оруулалт эрүүл мэндийн за манай компанийн хувьд бас их томоохон ажил болсныг бол би энд бол зориуд дурдж байна. Би бас хөдөө орон нутгийн ард иргэдэд хүрч очиж үйлчлэх. Тэднийг шинжилгээ онцлогоо орчин үеийн одоо техник технологийн шинжилгээнд хамруулах. Насыг нь уртасгах, нас нэмэх, өвчнийг нэлаашруулах. Энэ зорилгоор би одоо энэ ажил хугацаанд бараг 5-6 удаа бүх аймгаар тойрсон байна. Өдөрт 300-аас 500 км явж одоо 6 удаагийн явалтаар 19700 км явж 162 хүнд эмч эмнэлгийн ажилтнуудтай харилцаа холбоо тогтоож гэрээ хэлцэл хийж ингэж одоо хөдөөгийн хөдөлмөрчд хурч ажилласан байна. Дараалал тэр нь хэд байдгүй. Ерөнхий тогтмол бол нэг 140 мөчөөр л тогтоод байгаа. Тэгээд ихсэн үедээ бол 200 энэ төр хүрээлэх. Өөрт ямар зовөр үүсдэг гэнэ? Толгой иргэн заримдаа чи их ихсүүлж ич. Манга. За гэрэ. За. Судасны цагтыг хэмжиж үзнэ. Өндөр жингээ буюу бие индекс үзчихэд дараад нь хоёлоо өгцсөн үзэн шүү. За яа. За даад дэш нь баруун гараа гинрээ. Гэгээ тавиад за тэгээ зих цогсороо за. За хороо хадалт авчраа. Стар группийн аппарат эмчилгээ болон онцлогоондоо төрөл өргөн ашиглаж байгаа. Энэ F1 гэдэг нь байна саривчлалтын 1-р үе илэг 25% гэмтэлтэй. За F2 саривчлалтын 2-р үе шат, F3 саривчлалтын 3. За F4 гэхээр илэгний хатвар бүрэн хэрэгэлдэг байсан шүү дээ. Нэг 60 70 80-аад оны үед тэгэхэд л одоо Б вирусын халдварыг хамгийн ихээр тараасан гэж үздэг байхгүй юу? Энэ ажиллагаа өрөвсөл байна уугүй гэдгийг нь шүү дээ. Илгэний үйл ажиллагааны шинжилгээ бүрддэг учраас нөгөө нөхрийн цус адилхан 1-р бүлэг байвал хүүхдүүд нь дандаа 1-р бэлгэн. Та мэдээлээ. За жоохон давшингуу тийм байх хандлагатай байдаг. Харин 2-3 дугаар бүлгийн цустай 2-4 дугаар бүлгийн үүнд нь бол усны бүлгээс гадна давхар өөр бас юу гарах вэ? Өөртөө байна. Тийм хоёр ахынхаа хоёулаа 1-р зэрэг. Төрхтэй нэмэхгүй юм байна. За 1-р бүлгийн цус бол одоо хамгийн бүрддэг учраас нөгөө нөхрийн цус адилхан 1-р бүлэг байвал хүүхдүүд нь дандаа 1-р бүлгийн илэгний хатуурлын шинжилгээ байдаг. Хэмжих шинжилгээ нийслэлийн халамжийн газартай хамтраад 16 онд 15 онд 9 дүүргээр нэрсийг гаргаад хизээч энэ 60,000 төгрөгийн шинжилгээг хийлгэж чадхааргүй тийм эмзэгүүлгийн эмчийн хяналтанд явдаг ийм хүмүүсийг эмчлэх онцлоход их тустай хүн үзүүлсэн 1000 хүнд бас бид тэр зам үйлчилж их сайхан ажил хийж ийсэн. За гэх мэтчлэн ингээд дурдаад байвал бас бид үе хүмүүстэй нийгэмдээ хандсан ийм хариуцлагын үүднээс их сайхан хүмүүлгийн ажлыг бас шинжилгээ онцлогоогоо байнга одоо хямдруулдаг. Хүнд ямар эрэлт хэрэгцээ вэ? Хүний эрүүл мэндэд хий юугаа үзүүлэх гэж ирж байна. Тэрийг бол их сайн тооцож ажиллаж за болж игэл одоо бас багцлаад нэг дороос арай үн хямдтай ийм үйлчлэгийг үзүүлэхийг бол зордгоо. Энэ долоо өстэй. Ой. За миний одоо хариуцсан ажлын хүрээнд бол 2 дугаарт бол энэ улсуудыг нэг атгсан гар шиг ажилуулах. Энд 5-6 одоо алд нэгж байгаа. Ялангуяа үйлчлүүлэгч ороод ирэхэд ямар ч сэтгэл зүйтэй орж ирсэн үйлчлүүлэгчдэд сайхан одоо шинжилгээ зөвлөгөөгөө тайлбарлаад сэтгэл ханамжтай гарах асуудал бол миний одоо хариуцж байгаа ажлын гол хэсгэ. Ийм учраас бид ажлын байранд маш их сургалтуудыг явуулдаг. За бас мэрэгчлэнүүдийг урьж авцарч
одоо хичээл заалгадаг. Ялангуяа энд ёс зүйг одоо дээдлсэн компани болохын төлөө бид их одоо чармааж ажилладаг байгаа. За үүнээс гадна бид эндээ бас олон эрүүл мэндийн байгууллагыг түшгэлсэн салбар хороонууд ажиллах ёстой байдаг, орон тооны албадууд байдаг, орон тооны бус албадууд байдаг. Энэ бүгдийг бас мэрэгжлийн удирдлагаар хангах, гүйцэтгэлийн хяналтыг тавих, тайлан дүнгийн тооцоог ин гаргуулах, цаашдынхаа ан зорилтыг одоо тогтоох, тодорхойлох. Энэ юмд бол одоо байнга удирдлагаар хангаж ажилласан байна миний хувьд. За сонгуульт ажлын хувьд байгууллагад орсон цагаас олон нийтийн хоримтлалтай лайкваг гэж ийдэг. Ядарсан зүдэрсэн дээд туслах, баярлсан одоо шагнуулсан одоо баяр хүргэх. Ийм ажлуудыг би бас 4-5 хүний бүрэлдэхүүнтэй байнга удирдах зохион байгуулсан байна. Хамт олонны дунд бас янз янзын асуудал гардаг, баярлдаг, зовдог бүх ажилтныг удирдан зохион байгуулж оролцож исэн байна. Түүнээс гадна би бас өөрөө гамшиг судлалын ухаанаар бас суралцдаг учраас, докторантур суралцдаг учраас Монгол улсын гамшигаас хамгаалах тухай хуулийг хувийн хэвшил, аж ахуйн нэгжийн байгууллагт хэрэгжүүлэх, түүнийг одоо сахин биелүүлэх энэ чиглэлээр бас байгуулахдаа цацрагийн одоо аюулгүй байдал гамшигаас хамгаалах штабыг удирдан зохион байгуулж ажиллаж байна. За ийм ажлуудыг миний хувьд хариуцаж хийдэг. Тэгээ энэ компанид ажиллаж байгаадаа бол их баяртай байдаг. Би төдийгүй миний арга гэрийнхэн баярлдаг. Яагаад гэвэл өнөөдөр эмнэлгийн дэвшилтэд технологи, шинжилгээ нэвтрлээ л гэдэг. Шинэ одоо арга барилаар хүнийг онцлох болжээ л гэдэг. Тийм учраас их ирээдүйтэй одоо компани байгаа. Би ч бас энд тодорхой хэсэгт нь одоо ажиллаж одоо хүмүүсээ удирдан чиглүүлж, мэдээллээр хангаж ингэж одоо ажиллаж байгаадаа бол их баяртай явдаг юм аа. Яг одоогоор бол 5 сар ажилласан байна. Тэгээ одоогоор гэх юм бол нийт 9290 дуудлага авч 11806 асуултанд хариулсан байна. Тэгээд энэ хугацаанд бол энэ хугацаанд бол бас бүртгэл дээр ажиллаж исэн. ВЦ2-оос тоолох, эрүүл мэндийн наатгалаар тоолох тийм бүртгэл дээр энэ дээр нийт 581 хүнд үйлчилж ажилласан. Тэгээд өөр салбар дээр бас ажиллаж байсан 104 хүнд ингэж үйлчилж ажиллаж байсан байна. Анх Хайферитас онцлогооны төвд ороход бол айгүй нийтлэг хамт олон байсан. Ерөөсөн би яг эмнэлгийн чиглэлээр яг дагнаж яг ангаахаас сурж исэн чи яг бүрэн гүйц төгсөж амжааг байсан. Тэгээд энэ бол оператороор ажиллаад анх ороход бол мэдэхгүй чадахгүй их олон асуудал тулгарч исэн. Тэр болгон дээр манай хамт олон байна бол айгүй нийтлэг бүгд одоо яг мэдэхгүй асуудлуудыг бол тал талаас дэмжиж, ер нь бол шантрах тохиолдол гарсан ч гэсэн хамт олон байна. Айгүй дэмжижсэнээр өдийг хөрсөн юм болов уу гэж боддог. Тэгээд айгүй зөв чиглэлд айгүй чиглүүлж өгдөг тийм хамт олон байгаа. За одоогоор бол би 2000 гаруй дуудлага хуулиа авч байгаа. Миний мэргэжлийн оператороор одоохондоо ажиллаж байгаа. За яг эрүүл мэндийн талаар бол бага сага мэдлэгтэй байсан. Дээрээс нь бас илүү их мэдлэгтэй болж авч байгаа. Энэ компанид бол нэлээд бас өөрөг арайлтай ажиллаж байгаа. Энэ сайхан хүний төлөө гэсэн үйлчлүүлэгчтэй хүндэлсэн шинэ үеийн техник, технологиг одоо нэвтрүүлж Монголын ангаах ухаанд дандаа шинэлэг байдлаар ажиллаж байгаа энэ сайхан хамт олонд орж ирсэндээ нэгдүгürt маш их баяртай байгаа. Хоёрдугаар тэгэхэд би ангаахын их сургуульд сурдаг байхдаа бас яг илэгний чиглэлээр бас ажиллаж исэн. Эрдэм шинжилгээний, оюутны эрдэм шинжилгээний хурлуудад, за ихтэй сургуулийн эрдэм шинжилгээний хурлуудад бас өөрийнхөө сэдвээр хилцүүлэг хийж яг илэгний чиглэлээр ажиллаж исэн боловч одоо яг төгсөөд одоо тухайн үеийнхаа нөхцөл байдлаас болоод би илэгний судалгаагаа төр орхиж өөр чиглэл рүү орсон. Тэгээд эргээд яг одоо элэг судлалыг дэндүү тулгамдсан ангаах ухааны салбарт одоо тулгамдаад байгаа элэгний БЦ вирус, элэгний хорт тавдар тулгамдсан асуудлын нэг болж байгаа энэ салбар руу яг одоо өөрийнхөө мэдрэмжээр ингэж орж ирсэнтэй бол бас маш их баяртай байдаг. За тэгээд энэ Хайферитас онцлогооны төвийн одоо том брэнд бүтээгдэхүүн болох Супернова бүтэн биеийн онцлогооны брэнд одоо энэ бүтээгдэхүүний үйлчилгээг одоо бид нар өргөжүүлээд цаашаа бүр Супернова бүтэн биеийн онцлогооны төв болж одоо
өргөжүүлж хөгжүүлэхийн үйл ажиллагаа бэлтгэл ажилдаа явагдаж байна. За энэ үйл ажиллагаанд би яг одоо чиглэж ажиллана гэдэгтээ бас их баяртай байгаа. Энэ компани бол маш олон чиглэлээр хэдийгээр одоо илгэний гэж байгаа боловч илгэнийхаа шинжилгээ өөртөө хийгээд дээрэс нь өвчтнөө яг одоо өөрийнхөө төвийнхээ хажууд хэвтүүлээд дээрэс нь хянаад ингээд одоо яг цогц үйлчлэгийг одоо үзүүлж байгаагаараа бол анагаахын салбарт бас нэлээд тэргүүлэх юм байр суурийг эзэлдэг юм уу да гэж би ерөнхийдөө анзаардаг. Тэгээд энэ байгууллагын маань үүсэн байгуулагдаад үйл ажиллагаагаа явуулаад 10 жил болж байгаа энэ түүхт хугацаанд бас давхцаж орж ирсэнтэй бүх одоо компанийнхаа бүх эмч мэргэжилтэн ажиллагчдаа ойн баярын мэнд хүргээд та бүхэндээ эрүүл энх сайн сайхан бүхнийг хүсье өрөөё. Энэ байгууллагын хаалгыг татаж одоо ажилд орсноор бол би энэ одоо асар яг мэрэгжлийн зүгээс бол нэлээд тийм туршлага хөрөнгөлүүлсэн гэж би бодож байгаа. Нэлээд дээр нь илгэний талаасаа бол дагнсан одоо нэлээд одоо эмийн хувьд бол ер нь эмийн худалдааны болоод эмийн одоо мөн чанар бүр шинээр гарч байгаа илгэний эмийн талаарх бүх мэдээллийг бол өдөр болгон шинээр судалж одоо мэдэх шаардлагатай байсан. Тэгээ бүгдийг нь бол сайн судалсан бол өөрийнхөө боломжийн ирээр бол судалж одоо иргэдэд үйлчилж байсан. Ер нь нэлийн туршлага хөрөнгөлүүлсэн гэж би бодож байгаа. За тэгээд 2012 онд амар санаа захирлын маань одоо үүсгэн байгуулагчийн маань одоо анх улс төрд анх одоо эхлэж хөл тавихт нь одоо сонгуул явагдаж байсан. Тэр үеийн сонгуулийн менежерээр ажиллаж байсан. 20 оюутан одоо хариуцж ажиллаж байсан. Тэр үед бол өөрийнхөө хувьас өөрийнхөө зүгээс бол өөрт байгаа бүх боломж одоо чадвараа одоо дайчлан ажиллаж ямар ч байсан үүсгэн байгуулж байгаа эхнийхэн гараанд тодорхой хэмжээний хувь нэмэр оруулж чадсандаа бол бахархаж явдаг. За бас за ер нь бол захирлын маань одоо улс төрд орж байгаа анх хөл тавьж байгаагийн хувьд ч гэсэн өөрийнхөө зүгээс бол би айгүй мундаг үнэлж исэн л та олж харсан. Яг гэвэл залуу докторийн хувьд бол өөрийн гэсэн одоо нэлийн одоо хүчтэй цаашдын одоо чиг хандлага зорилготой тийм айгүй мундаг хүчтэй хүн байсан. Тэрийг бол нэлийн үнэлж тухайн үед бол нэлийн үнэлж байсан, харж байсан. Тийм учраас энэ хүн бол ямар ч гэсэн эрүүл мэндийн байгууллагын зүгээс бол улс төрийн өндөрлөгт гарах ёстой. Тодорхой хэмжээний одоо өөрөө бодож боловсруулж байгаа төлөвлөгөө өөрийнх нь одоо санал хүслийн дагуу одоо тэр чадах чинээгээр одоо амжилтанд хүрээсэй гэж би бодож өөрийнхөө зүгээс ч гэсэн бас дэмжиж байсан юм аа. За Пилотоны офицер компанид одоо ажилд орсноор манай байгууллагын ер нь хайпигийн ч гэсэн одоо байгууллагын эргэн тойронд байгаа энэ их нүсэр бүтэцтэй энэ маш нарийн бүтэц зохион байгуулалттай энэ ажил дээр албан дээр ажиллаж байгаа бүх эмч нар болон нарийн мэрэгчлийн одоо мэрэгчлэнгүүдээс маш их суралцж байгаа. Бас хамт ажиллаж байгаа эргэн тойрны энэ нэлээд одоо ажлын чадвартай нэлээд одоо мэдлэгтэй хариуцлага өндөртэй энэ үүрэгт ажил хийж байгаа эмч нар болон эмнэлгийн мэрэгчлэнүүдээр бол маш их бахархаж байна. Тэндээс яваа тийм. Юу ч юм. Хайр. Заишээ яваа. За тэгээд тийм юм авъя. Danke. Да. Очень было.
юу ч ярьж байгаа. Гэхдээ яриад хэрэг өөрөө тэгэл нэг аваад наадхаас гаргаад суугаад юм бичээд юу хийдгийг дээр нэг захиргааны менежерийн хувьд өнөөдөр миний гол одоо барьж байгаа зарчим бол ажил бүр эзэнтэй байх, хариуцсан эзэнд бүгдээрээ хариуцлагатай хандах, ажлын хоорондын уялдаа холбоосыг одоо эзэнтэй байлгах, сайжруулах чиглэл дээр гол анхаарлаа хандуулан өнөөдөр хүртэл ажиллаж ирлээ. Хүндэт ажилтан ямар хүн одоо энэ компани хүндэт ажилтан болохыг бодсон. Тэгээд хүмүүстэй бас нөхөрхөн тэрийг тэр үеэр нь хүлээж авдаг тийм ёслол. Хүндэт энийг өнөөдөр олон газруудаа явуулсан. Тэр түрүүчсэн санал ирсэн. Хүндэт ажилтан хүн чинь яахын тулд компанитай гэрээ хийдэг юм бэ? Яахын тулд ажил хийдэг юм бэ гэж зэрэг тэр хүний үндсэн орлого нь салин байдаг байхгүй. Салин хөлсний асуудал. Тиймээс үндсэн орлого нь салин хөлс юм болохоо ч зэрэг одоо юу яах вэ? Ямар цалин авах вэ гэдэг нэг асуудал байгаа. Тэгээд одоо энэ яг бидэнд тэргүү тэгштгэн хуваарлах зарчим гэдэг одоо социализмын үеийн маань цалингийн системийг тэгж одоо шүүмжилж байгаа шүү дээ. Тэгээд зэрэг манай эрүүл мэндийн салбар тэр арай тэгштгэн хуваарлах зарчимтай ТУ гэд гаргацсан зэрэгдийг тогтооцсон тэрнийхэн дагуу тогтмол цалин өгöd байгаа. Тэгэхээр тогтмол цалинтай хүн бол илүү ажил хийхийг хүсдэггүй. Яаж игээд нэг салин цагтаа ажил дээр ирчдэг, цагтаа гараад явцдаг, нэг зөрчил гаргадаггүй. Надад 5 хүн эмчилсэн ч ялгаагүй, өдөр 20 хүн эмчилсэн ч ялгаагүй. Ийм сэтгэл зүйтэй байгаа байхгүй юу? Тэгэхээр зэрэг бол энийг би юу яах вэ зэрэг юуны хийснээр хийдэг. Ийм зарчим руу оруулъя гэж яаж баг ангаах ухааны салбарт манайхаас өөр ингэж явж байгаа хүн одоо анх бол байгаагүй одоо ч юм юу болж байгаа. Тэгэхээр 2008 онд 9 онд би тэр Happy Veritas лаборатори ашиглалтанд орчиход өдөрт яаж 200 мянган төгрөгийн ажил хийх вэ? Орлоготой байх вэ гэж бодож ирсэн. 200 мянга хийсний дараа яаж өдөрт 500 мянган төгрөгийн ажил хийх вэ гэж бодож ирсэн. Тэрнийхээ дараагаар яаж өдөрт 800 хийх вэ? Тэгээд дараа нь яаж өдөртний сая төгрөгийн орлоготой болох вэ гэдэг иймийг бодсон. Тэгээ би тухайн үед ажиллаж байсан хүмүүсийн бол за чи тэгэд цэцэг сүрэнгээд хүн ажиллаж байсан манай ухтх үйлчлэгийн дээр. Тэгээ тэр хүнийг тэр лаборатори сорьцооч авна голцоо одоо хүмүүсээ ухтаж аваад үүш одоо мөнгө цулын хийж байгаа ажил шүү дээ. Энэ ажлыг хийсэн. Тэгээ цэцэг сүрэнд өөргөч. За өдрийн 800 мянган төгрөгийн орлого оруулна шүү. Тэгэх юм бол давсан хуваар нь чамд ийм одоо шагналаа урамшуул цалин олгоно гэж. Тэгээ тэндээс анх манай энэ цалин хөлсний систем бол тогтсон. Одоо лабораторийн бол тэр аяараа бол ийм системд орсон. Одоогоос 2 жилийн өмнө амбулаторийн эмчнэр бүгд хийснээрээ цалиндаг системд орсон. Нодонгоос эхлээд манай захиргааны маркетингийн улсууд тийм юмд орсон. Одоо захиргаан дээр бол ганц 2 албан тушаалын улсууд бол яг хөдөлгөөн хийсэн өдрийн бүтээмж өдөр нь ажил нь өдөртөө гарах боломжгүй, тоон үзүүлэлтээ гарах боломжгүй ганц 2 хүмүүс бол тогтмол цалинтай, бусад хүмүүс бүгд хийснээр явж байгаа. Энэ бол капитализмын суурь онол байхгүй юу? Хийснийхаа хэрээр хийж, биш чадлынхаа хэрээр хийж, хийснийхаа хэрээр авах гэдэг. Угаасаа энэ хөрөнгөтний нийгмийн суурь онол, эдийн засгийн суурь онол нь тэр юм. Тэгээ тэр лүү явж байгаа. Тэгээ тэр лүү одоо манай энэ салбар тэр аяас явчихсаа. Тэгхийн бол төсөв хөрөхгүй байна. Цалин одоо бага байна. Юу ч гэдэг ийм ярихгүй. Хоёрдугаар нөгөө муухай ажилтдаг хүн байхгүй бол. Миний ажлын цаг дуусаад хувцас өмчөд байжсэн чинь нэг хүн үүдэн дээр би үзүүлээгээ зогсож явах юм бол тэр хүн эргэж ороод халаад өмсөд хүнээ үзэн штэ. Яагаад өгөхөө зэрэг тэр хүнийг үзэхэд нэг хүн үзэхэд одоо надад тэдэн төгрөг орж ирнэ гэдэг нь тодорхой штэ. Тиймээс би энэ одоо 1000 байдаг юм уу? Хэдэн төгрөг шид. Би нэг тим авна гэдэг нь өөрт нь угаасаа тодорхой. Хэл гурил авна гэдэг юм уу?
Яг бол одоо ирж очихын автобусны мөнгө ч гэдэг юм уу. Хүн чинь өөрийнхөө дотоод тооцоо байгаа шүү дээ. Тиймээс ирээд суугаад хүнээ үздэг. За тэгээд гомдож хэрэгэл гараагүй байх юм бол нэмэгдэл урамшуултайж байдаг юм уу? Нэг л гомдож хэрэгэл гарах юм бол бас ажлаа дутуу хийсэн атлаа юм уу? Муу хийсэн атлаа тэр хүн чинь хариуцлага үлдэн шүү дээ. Тэгэхээр бас суутгалын журам бас давхар явна. Энийг хүмүүс болохоо торгуул гэж ойлгоод байдаг. Би бол тэгж үздэг. Ажилтнуудаас ярьж байгаа. Та торгуулаад байгаа юм биш ээ. Та бол ажлаа дутуу хийснийхаа төлөө авах ёстой цалингийнхаа тодорхой хувийг л авахгүй байгаа зүйл. Мэдээж ийм ажил хийчихэд ийм цалин авах гэж тохирчхоод ийм ажиллаа хийчихэд ийм цалин аваад гэж болохгүй шүү дээ. Нэг бол ийм ажил хийчихэд ийм цалин аваад гэж болохгүй л байна. Тэгэхээр энэ чинь нэг тийм шудраг ус зүйл огт байхгүй. За дээр нь бол яг уу миний хувьд бас барьдаг том зарчим өгөх зэрэг журам дэглэмийн асуудал. Сахилга хөдөлмөрийн сахилгын асуудал. Яагаад гэвэл сахилгатай хүн хариуцлагатай байдаг байхгүй. Тэгэхээр биднээс нэг нь одоо ажилдаа ирсэн нөгөөх нь ирэхгүй. За тэгэл одоо оператороос нь асуусан чинь тэр манай ажил 8 хастай ирнэ гэдэг хэлдэг. Үзүүлэхэд ирсэн чинь юм чинь ирээгүй. Манай эмчээсээс ирдэг юм аа гэдэг юм. Нэг бол давга дууга за должин эмччтэй бас нэг 10-20 минут хоцродын шүү дээ ингээ бодоод. За одоох эмч ирэх байхаа одоо би нэг асуугаадах ингээ суугаад ач зав бол бидэнд байхгүй шүү дээ. Тиймээс бид бол ажлыг бол яг цагт нь эхлүүлэх ёстой. Тэрнээс хойш асуудал тусдаа. Тэгээд энэ сахилгатай хариуцлагатай зохион байгуулалттай хүнд бол ард түмэн итгэн өрсөлж байгаа хүн. Энэ маань өндөр зохион байгуулалттай юм байна. Хүмүүс нь хариуцлагатай юм байна. Сахилга бат сайтай юм байна. Энэ хүмүүст итгэж болох юм байна. Энэ компанид итгэж болох юм байна гэсэн тийм итгэл найдвар төрнө. Түүнээс биш одоо хинж ороод байгаа нь мэддэхгүй, хинж гараад байгаа нь мэддэхгүй, хэдэн цагт ажил суулж байгаа нь мэддэхгүй. Ийм байх юм бол хэн бидэнд итгэж үйлчлүүлэх юм. Энэ ажилдаа ир сураг улс чинь яаж ажиллаа зөв хийх хэвтэй гэж бодно шүү дээ. Би шинэ ажилтнууд бол бас л ярьдаг шинээр ажилдаа. За тэр яг 40 50 хүрсэн ч хүн байж болно. Манай компани хөдөлж шинэ хүн байгаа шүү дээ. Тэр хүнд бол та эхлээд ажилдаа ирж сурна, дараа нь ажиллаа хийж сурна. Ажилдаа ирж сураагүй хүнтэй ажил ярихын хэрэг байхгүй. Ийм л зарчим барьдаг. Ер нь хаппигийн маань үндсэн соёл маань яг юу байсан бэ гэдээ харахад бол ер нь бол дандаа шинэ технологи гэсэн. Өөрөөр хэлбэл хамгийн анхны БЦ вирус тооллохыг нэвтрүүлсэн, хеликог тооллохыг нэвтрүүлсэн гэдэг дандаа л шинэ технологи. Одоо гений шинжилгээнүүдийг нэвтрүүлэхээр ажиллаж байгаа шиг байна. Тэгэхээр Амраа маань өөрөө эрдэмтэн буюу шинжилгээ ухаанч хүн. Тэр соёл нь өөрөө одоо манай компани хувьд соёл болж үлдсэн. Тэгэхээр шинжилгээ ухааны технологийн одоо ололт дэвшилтийг хамгийн анх буюу энэ ангаах ухаанд нэвтрүүлэх, ялангуяа Монголдо аль болох хурдан нэвтрүүлэхийн төлөө л дандаа тууштай ажиллаж ирсэн. Тэр маань өнөөдрийн хүртэл бидний үйл ажиллагааны одоо үндсэн чиглэж байсан цаашдаа ч гэсэндээ одоо дандаа л хамгийн шинэ технологиг ангаах ухаанд гарсан шинэ технологиудыг Монголд хамгийн анх нэвтрүүлэх энэ ажлыг хийж ирэх, цаашдаас нь хийж явах гэж бодож байна.
Би улсад 26 жил нэгтлэнгийн ажлыг хийсэн. Тэгээд анх удаага ийм эмнэлгийн салбарт нэгтлэнгийн ажил хийж байна. Монгол улсынхаа хүмүүсийн одоо эрүүл мэндийн төлөө ийм сайхан ариун үүсэд зүтгэж гар бие оролцож яваадаа их баяртай байна. Тэгээ Happy Veritas-ийн энэ зорилго чиглэл надад үнэхээр таалагдсан учраас би энэ компаниг сонгож ажилд орсон юм аа. Тэгээ одоо энэ эрүүл мэндийн үйлсэд гар бие оролцож энэ компани ажилд одоо өөрийнхөө мэрэгчлэр ажил гүйцэтгэж яваадаа ер нь их баяртай байдаг. Анх хэлж орсон цагаас хойш одоо өнөөдрийн хүртэл бол энэ компани санхүү бүртгэлийн ажлыг зэгцлэх, янзлах, дэг журамд нь оруулах, шинээр санхүүгийн програмд нэвтрүүлэх гэсэн ийм ажлуудыг хийж гүйцэтгэж байна. 말고 내가 손가락으로 마셔주고 제가 내가 비슷비슷하게 제가 이게 뭐 өдөгөөд 10%, синусит 12%, ясумны эрдэнэт 19%, тэрвэтэй кофе хадвар 70 хэлбэртэй явагддаг ба эсвэл шид хэлбэр хэлбэртэй байдаг бөгөөд энэ хүүхдүүдийг илэрдэг байх. Илэрхийлэл шинжилгээнд хамруу. 3-р антибиотик дарын дагуу хэрэгжих. 4-р антибиотик бүрдүүлсээс илэрдэг байх. Туру. За, бүгдийг амрыг гэж айлхъя. Манай байгууллага за танаа одоо байгууллага сүүлийн баг тараасны биеийнхээ амьдралыг бас арай ойлгодог. Ойрхон байдаг ийм хүмүүсээ гэж бас ойлгодог юм аа. Зарим нь бол за энд 83-аас 90 онд ажиллаж байсан. Одоо манай хаалт болсон. Тийм нэг зураг миний үйл 나가 이태숙 나오는 게 있어요. 네? 선재는. За яг хувь хүний хувьд бол мэдээж электродын зүгээр одоо эмчилгээ явуулдаг ба. За баярлалаа чингэрийн чи. Зүгээр олон хүнийг илгээж. За одоо хүнийг илгээх нь ойлгомжтой. За. Кадр гарч. Тэгэхээр энэ тоног төхөөрөмжийн давуу тал бол 3 см болон түүнээс доош жижиг хавдрыг эмчилгэхэд одоо 100% эмчилж чаддаг ийм аппарат. Тэгэхээр энэ ямар зарчмаар ажилладаг вэ гэхээр тухайн хавдрыг гаднаас нь зориултын зүү оруулаад хавдар дотор нь зүү ороод тэр хавдрыг 120 градус хүртэл халаагаад тэгээд ерөөсө чанчдаг гэж байна. Тэгэхээр тэнд ямар ч амьд ис үлдэхгүй, элгэнд ямар нэг ачаал өгдөггүй, хүндрэл барагтай байдгүй ийм эмчилгээний давуу талтай. Мөн одоо энэ эмчилгээ хийлгэж байгаа хүн бол зовир багтаа маргааш нь хэд одоо хэвийн байдалтай ороод ажил хөдөлмөрийг эхлэх боломжтой.
Тэгэхээр бид одоо хорт авдрыг эрт илрүүлэх юм бол ялангуяа элгийн хорт авдрыг эрт илрүүлэх юм бол бүрэн эмчлэх боломжтой. Тэгэхээр технологи нь байна. Өнөөдөр Монгол улсын засгийн газар элэг бүтэн Монгол мөрийн хөтөлбөр баталсан. Одоо мөрийн хөтөлбөрийн боловсруулалтын ажил явагдаж байгаа. Энэ мөрийн хөтөлбөр хэрэгжээд эхлэхээр олон одоо элэгний хорт авдар онцлогдож илэрнэ. Тэдгээр улсууд бүрэн идэх боломж энд бүрдэж байна гэдгээрээ энэ тоног төхөөрөмж одоо утга учир энд оршиж байгаа. За ер нь бол манайх бол бас олон одоо төр хувийн хөвшлийг одоо яах дэмжих нийгмийн хариуцлага хүрээнд энэ одоо өвчлөл өндөр байгаа тохиолдолд иргэддээ хүртээ хэмжээг нэмэгдүүлэх энэ одоо мэргэжлийн үндэснийх нь байгууллагуудтай хамтарч ажиллах зорилготой л байсан. Тэгээ ер нь бол судалгаа шинжилгээнд дээр үндэслээд энэ хавдрын эрт үеийн илрүүлдэг эмчилгээ онцлогоог бол чухалчлах нь зүйтэй байдаг. Тэгээ бид хэд хэдэн удаа бас нийгмийн хариуцлага хүрээнд ард иргэд рүүгээ үнгүй одоо аян албан газруудаар хүртэл явж БЦ вирус тодорхойлох энэ хавдрын шинжилгээ авах ийм ажлуудаа хийжсэн. Ингээд судалгаа харахаар бол их өндөр тоо гардаг. Тийм учраас энэ мэргэжлийн үндэсний төвийн ийм газарт нь энэ аппарат технологиг өгөөд сүүлийн үеийн хамтраад ажиллах нь бол хамаагүй илүү одоо бас өөрөөр хэлбэл нэг ч гэсэн Монгол хүний нас уртсах, эрт үедээ онцлуулах, тий хоёрдугаарт бас зөөрийн маягаар хөдөө гадаа энэ ч одоо уулын ингэрт байгаа нэг малчин хүн бас хэцүү шүү дээ. Цэ вирустай удагдсан. Ингээл хожуу үедээ ирдэг. Тэгэл одоо бараг 40 гараал ийм насанда нас орж байна. Энэ бүх насжилт энэ одоо байдлыг харж байгаагийн хувьд сэтгэл зовниж явдаг. Тийм учраас бас хувийн компани ч гэсэн энэ үндэснийхээ энэ одоо сайхан эмчнэрт мэддэг чаддаг газар нь технологиг шилжүүлээд олон хүнийг одоо хүнд хүргэж эрт үед нь эмчлэх, эдгэх, насын нуртасгах ийм зорилгын хүрээнд бид хамтарч манай энэ саналыг бол хүлээж авсан. Ингээд бид энэ аппарат технологиг энэ одоо байгууллагатаа хандуулж байгаамаа. Нөгөө нэг илүүлэлтэнд хамрагдсан хүний тоо юу? Юуны тоо вэ? Илүүлэлт. Хомын азаа яатэ. Арасаа яг нэг. I would like to close the session, but before closing the session, I would like to hand over this certificate of appreciation. 3.3%. And you can see. If sustained of therapy is not Манай албаны одоо гол зорилт нь болохоор зэрэг эрүүл Монгол хүний төлөө тэгээд хүнд яг стандартын дагуу зөв боловсон шуурхай тийм үйлчлэгээ үзүүлэх. Өглөөнөөс 1 цаг хүртлээр энэ ухтах үйлчилгээнд үйлчлдэг байгаа.
Тэгэхээр ухтах үйлчилгээнд бол маш их олон үйлчлэл өдөрт бараг 100-аас дээш 200 гээл өдөр болгон өөр өөр. Ер нь бол манайх 12 цаг гэж шинжилгээгээ тасалдаг учраас 12 цаг хүртэл маш их өндөр ачаалттай ажилладаг. Өдөртөө бол нь ерөнхийдөө дунджаар 200-аас 300 орчим хүнд үйлчилдэг. Ачаалттай үед бол ерөнхийдөө 350 орчим хүнд бол үйлчилдэг байгаа. Үйлчлэгчтэй харьцангуйд бол мэдрэмж их төвчээр их бас их чухал гэж боддог. Нэг угсаа шинжилгээдээ сахар үзэж байгаа та өөх төсний эзэмхийг бас гарын үсгээд өссөн юм.